За юу цан залуучтай social talk нэвтрүүлгийн маань анхны дугаар эхлэх бэлэн болоод байна. Анхны дугаараа бид нар social house co-working space буюу Улаанбаатар хотын одоо шинээр нэгдсэн залуучуудын хөгж дэвших чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх энэ газраас эхэлж байгаа. Хэдүүл орж танилцъя. За энэ чи ингэж болохгүй. За юу вэ? Сайн байна уу? За social house дээр ингэж анхны дугаараа хийх гэдэг ирчээ тийм. Хавтаа морил. За орцгаах уу. За манай social talk-ийн анхны зочд маань ирсэн байна. За сайн байцгаана уу ихэм зочдоо. Та бүхнийг social talk-ийн анхны зочд болоод манай энэ social house дөнгөж шинэхэн байгуулагдсан social house ирсэн маш их таатай байна. Тэгээд та бүхэндээ social house ингэ танилцуулъя. За энэ хэсэг бол та бүхэн ингээ харж байна. Манай холбооны ерөнхийлөгчдийн зураг байж байгаа. 1997 онд анх байгуулагдсан. Одоо бол Монголд байгаа хамгийн том залуучдын холбоо бол манай Нийгмийн Монголын залуучдын холбоо. Анх ухнаагийн хөрсөх одоо Монгол Улсын ерөнхий сайд Монгол Ардын намын дарга хийж байгаа. Энэ хүн бол 97 онд анх 27 настайдаа манай холбоог анх үүсгэн байгуулж ирсэн. Дараа нь бол Улаанбаатар ингээд бурхны оронд байгаа. Тэгээд 2 дахь ерөнхийлөгч маань, 3 дахь ерөнхийлөгч маань Зан шатар дарга одоо их хурлын дарга хийж байгаа. Та бүхэн мэдж байгаа. 4 дахь ерөнхийлөгч нь Оюун Эрдэнэ одоо засгийн газрын хэрэглэх газрын дарга Монгол Улсын сайд хийж байна. 5 дахь ерөнхийлөгч бол ерөнхийлөгчийн өөр гүйцэтгэгч байсан. Номтой хоёр гишүүн. 6 дахь одоо яг албан ёсны 5 дахь ерөнхийлөгч бол Тэмүүлэн гишүүн байна. Тэгээд одоо байгаа ерөнхийлөгч маань 19 оны 7 сард намзахын ерөнхийлөгчөөр сонгогдсон манай учрал гишүүн маань ингээд байна. Одоо энэ бол ягаад 6 97 оноос хойш Монгол Ардын нам бол 6 үеийг сольсон гэсэн үг. Тэгэл тухайн үеийн залуучуудаа төр нэмгийн улс төрийн ажилтнанд бэлтгэл, бизнес ажилтнанд бэлтгэл тэгэл гаргадаг юм ер нь сургууль гэсэн үг л дээ. Яг улс төрийн яашгүй том сургууль болоод байгаа. За энэ хэсэг бол одоо ер нь ингээд нэг co-working space болгонд байдаг да coffee shop. Гэхдээ энэ ханын зургууд бол бид нар хайр лайн гэж хийгээд энэ хүмүүсийн тий хайртай хүмүүсийн зургуудыг ингээд уралдаан зарласан. Тэгээд бас энэ хайр лайнтай холбоотой та бүхэн бас очсондоо нөгөө үндэсний цэцэрлэг түрэл хайрал төгөлийг бид нар тогтчуулаад яг дугуун зам эхлэх яг тэр мөчөд тэр баруун тишээ харах юм бол та бүхэн том самбар одоо манай логотой том тайз харах болно. Тэнд бол ингээд зундаа ч юм уу дуртай үеийн хин нэг нь тэр тайзыг ашиглаж одоо ямар ч хамаагүй арга хэмжээ хийж болно. За энэ бол одоо нөгөө та бүхэн мэдж байгаа нүүбээс харгасан тогтвортой үсгийн 17 зорилго. Тэгээд бас манай намзах бол үйл ажиллагаагаа энэ зорилготоос уялдуулж бас дэмжиж ажилладаг гэж болно. Одоо ингээд цаашаа энэ одоо ингээд энэ хідэн ширээнүүд бол манай намзах баг хурлын гишүүдтэй бас ингээд гаднаас ирж байгаа залуучуудаас санал хүстэй тавиад суугаад нөгөө хамтын офисын зарчмаар ингээд ажилладаг. Энэ хэсэг бол манай ингээд намзахын ажлын алба зарим нэг нь ингээд суудаг. За энэ дээр нэг жоохон тогтдох уу. Энэ одоо та бүхэн их нь мэдж байгаа Монголын залуусын зүрхэн тархин Монгол их орны маргааш өв зай зурстай. Манай 97 оноос хойш намзахын маань ураа үг. Одоо 21 аймагт 9 дүүрэгт намзахын залуучууд байгаа очоод танаа ураа чи юу вэ гэхээр бүгд яг энэ үгийг цээжээр хэлнэ. Бас энэ үгтэй бас сайхан дуу байдаг та бүхэн мэдж байгаа. Бид нар бас энэ бидний зүрх тархинд одоо их орныхаа хувь заяаг зурьяа л гэж бодоод ингээл цаашдаа ингээд тэмүүлэл ажилтдаг бидний гол ураа үг байж байгаа. За энэ Youth Initiative for National Development Networking гэж байгаа. NDN ерөө товчлбол үндэсний хөгжлийн сүлжээ залуучдын санаачлах. Энэ ямар учиртай лого, ямар учиртай нэр вэ гэхээр бүс ба зам дагавах орнууд төрийн бас байгууллагуудаа нэгтгээд нэг багц болгосон. Сиронет гэж 60 орны 300 төрийн бас байгууллага нэгдсэн байж байгаа. Энд бол нэг орн нэг холбоо тэр нөгөө Сиронет сүлжээрөө драфтлж нөгөө төрийн бас байгууллага фильтрдэж оруулж ирэх авсан. Тэр нь Монголд бол манай Нийгмийн Монголын залуучтай холбоо. Манай учрал ерөнхийлөгч маань өөрөө тэр борд нь удирдах зөвлөл нь 11 хүнтэй байгаа. Тэрнийх нь нэг нь манай намзахээс учрал гишүүн маань суудаг. Энэ юу гэсэн хэрэг 47 Монголын төрийн байгууллагыг бид нар анхны хурлаараа нэгтгэсэн. Тэр нь болохоор тэр 47 тэр 300 төрийн байгууллагын нэг нь болчихж байгаа. Тэгээд дэлхийн нийтийн тэр сүлжээ чинь дотроо нэгийгээ дэмжин хайлтаа хийн тэр Сиронет дотроо хайлт хийхэд манайх драфтлж оруулж ирсэн тэр сүлжээ рүү community рүү манайх ингээд драфтлж оруулж чаднаа гэсэн ийм утгатай юм юу байна. Энэ одоо манай бидний сая social house-д тогтчулсан хүслийн номын сан гэдэг нэртэй. Бид нар энэ номнуудыг манай удирдах зөвлөлийн гишүүн одоо яг хандив үгүй гэсэн бүх хүмүүсээс
одоо бас фильтрдэж авсан одоо нэг хуучны номнуудаар номын сангаа дүүргэж яхав гэд одоо ингээд яг бестселлеруудын бүх номнууд энд ингээд орсон байж байгаа. Хэрвээ ингээд цааш ном өгмөр байгаа хүмүүс бол ингээд идэвхтэй өгч болно. Бас Монгол үйл ажиллагаа явуулж байгаа гадны элчин сайдын яамдуудаас бидэрт бас шин мэдээллүүдээ, шин сэтгүүлүүдээ байнгын өгдөг юм гэрээтэй онлайн номын сангуудаас байна. Сая ингээд нөгөө зураг авалтын бууд ингээд авах гад ингээд энэ харин хооцорсон байна. Энэ бол одоо нөгөө таблетуудын бол ингээд байж байгаа. Орж ирээд энд бол нэг 21 таблет хүмүүс орж ирээд цахим номын сангаар өгчдөг бас боломжтой. Тэгэл хүүхдийн ном ингээд хөв хүний хөгжил гадаад ном гэж бидний нэг яг номын сангийн зарчмаар нь ингээд ажиллаулаад явдаг. За ингээд нийтээрээ харуул энд нэг энэ хэсэг бол одоо ерөөсөө ингээд хурлын хэсэг. Эндээ нэг 100-аад хүний хурал бол энэ дээр хүлээрээ авчиж чадaltaй. Энэ нэг 60-аад хүн бол суугаад офслоод ажиллах тийм интернетийн болоод нөгөө нэг юм марзитик бүх юм шийдсэн. Бид нар бас ингээд VIP өрөөнүүдээр бас залуучуудаа хангадаг. Ийшээ ингээд ороод ирвэл ингээд самбартай, дуу тусгаарлагчтай. Тэгээд бас нөгөө хайр лайны маань бас зургууд ингээд бидний чимэг болоод ингээд байж байгаа. Бид нар яг энэ хүмүүсийн зургийг яг нөгөө зохиогчийн нэрхийг авч ингэж бас копирайтыг авсан. Энэ бол манай нөгөө холбооны энэ тэнд одоо гадны зочд ирсэн, бид нар өөрсдөө айлчилсан, хамтарч үйл ажиллагаа хийсэн манай одоо нөгөө шагнал урамшуул энэ тентгийн өргөмжлүүд энд зарим хэсгээс нь ингээд байж байгаа. Тэгээд за ингээд манай тайз ингээд байж байна. Social house та бүхний мэдл давка. За тэгээд social анхны дугаараас эхэлж байгаа баярлалаа. Үйл ажиллагаанд амжилт хүсье. Бид бүгд нээлттэй шүү. За баярлалаа. За тэгээ ийм гоё газар одоо цоо шинээр байгуулагдаад сошиал дээр одоо контент хийдэг бидэнд бол одоо бас нэг гайхалтай ийм орчин бүрдсэн болов гэж би л хувьдаа бодчих. Тэгээд энэ social house-аас social talk гэдэг та бүхэндээ бас контентийг үргэлжлүүлж гаргаж байгаа юм байна. Тэгээд энэний хамгийн анхны зочин болж орж байгаа одоо маш их баяртай. Миний хувьд болон манай одоо энэ нөхдөй хувьд. Тэгээд одоо энд бол одоо ирсэн хүн бол за энэчнээс шууд танилцуулаа явъя. За Урбан Толкийн учрал маань энд байна. За баяр хүргэе. За энд одоо манай баяраа маань байна. За баяраад чинь яг өдөр дах зөвлөлийн гишүүн байгаа. Тэгээд янз бүрийн одоо энэ social house дээр янз бүрийн юм хиймээр гол баяраараа шууд утас зохиороо. Тэгээ энүүхэндээ гэж хэлдэг. Instagram-аар бичээд. За доогор нөө Instagram-ууд нь гарч байгаа учраас шууд дагаа явчаараа гэж хэлмээр байна. За тэгээд яг энэ эмэгтэйг уурчлаар юу вэ? Сайн танихгүй байгаа. Намайг Лили гэдэг. Би Лилин гэдэг кунфугийн сургуулийн багш. Базар байна. За кунфугийн сургуулийн багш Лили ирсэн байна. За энд Давка өнөөдөр өг нь бол хөтлөж байгаа тий. Тэгээд цаашдаа бол одоо анхны дугаар дээр ингэж зочдоор хөтлөж эхэлж. Тэгээд бас итгээд бас өвөрмөц байгаа. За тэгээд энд бол одоо манай учрал гишүүмээр байна. Тэгээд миний хажууд одоо энэ сайхан залуу бол хатнаа маань саяхан бас нэг шинэ ап нээсэн байгаа тий. За тэгээд миний би байна. За миний нэр бол Төвшин Баяр. За Positive Mongolias гэдэг нэрээр одоо бас хүмүүс аягуулсаа мэддэм байлээ гэж. Тий. За эхлүүлээд өглөө одоо цаашаа ингэ та аваа явах. За сая нөгөө social house дээр тэр нөгөө 2 ном хандуулж байгаа шүү дээ. Ирсэн хүмүүс. За. Тэгээд хамгийн сүүлд нь та нар бол нөгөө авчирсан номуудаа. Ер нь энд ингээ орсон зочид дандаа номоо хандуулна гэсэн. Тэгээд дандаа орж ирж байгаа ер нь ямар ч зочин бол дандаа энэ номын санд нь 2 ном хандуулаад. Тэгээд тэр номыг бусад залуучууд маань орж ирээ уншиж байгаа байхгүй. Яг энэ чинь хамтын офис юм чинь. Хинж орж ирээд энд сууж болно. Залуучуудад нээлттэй. Одоо манай энэ залуучдын байгууллагч нь бол баг хурлынхаа гишүүдгээд 300 гаруй залуучуудаа энд үрж ирээд энэ нэг ширээ эзэмшээд энэ одоо интернетэд нь ороод номоо уншаад цахим номын сангаараа дамжаад нэг бас англи хэл зааж байгаа шүү дээ. Бүгдээрээ ингэ тап барьсан. Тэгээд чөлөөтөө бүгдийг нь урьж байгаа. Тэгээд энэ тэгээд хурж ирээ офислж болж байна. Хамтдаа бас та ярилцах за хийх ажлуудынхаа санаачлагчхан гаргаад манай энэ тусдаа веб уулзалтын өрөөнүүдийг хэрэгжилж болж байна. Бүх зүйл байна. Үн төлбөр шүү. Үн төлбөр. Манай нөгөө нэг гишүүдтэй 300 гаруй гишүүнд үн төлбөр байна. За. Бусад залуучууд гэсэн өгөөс одоо бол нэг хүсэлт гаргаад бид үнэхээр ийм санаачлагтай ажиллая, ийм надад төсөл байна, ийм шинэ санаа байна гэх юм бол зөвшөөрж байгаа. Нээлттэй заавал үн төлбөр гэх юм байхгүй. Одоо эхнээсээ манай энэ залуучууд орж ирээд контент үйлдвэрлэж байгаа ч гэсэн одоо залуучууд ирж сууж байгаа шүү дээ. Тэг чөлөөтөө. Бүгдийг нь өөрчий. Та нар маань
2 түүнээс дээш ном хандуулж болно. тий номоо хандуулаад мембер болж байгаа байхгүй. За. Окей. За ер нь ингэж байгаа. За. Яг уу social talk гэдэг нийгмийн хариуцлагатай яриа. Одоо нийгэм ч бас сөрөг зүйлсийг автчихээн. Тэгээд тэр сөрөг зүйлсийнхээ одоо нэг юм парадоксын хэмжээнд очсон. Яг аль нь үнэн, аль нь зөв нь мэддэхгүй. Тийм учраас бид нар энүүгээрээ яг юм эерэг яриа, энгийн эерэг яриа өрнүүлээд төгсгөлт нь ингэ нийгэмд нэг юм ста танаа хэлдэг позитив юмыг урайлгаж. Тэгэл ерөөхдөө чөлөөтэй ярьсан. Яг анхны нэвтрүүлэг дээр ингэ нөгөө улсын хурлын гишүүн дээр ороод ирчих чинь яг юм аль бис нэм шиг болчих гээд байгаа шиг байна. Тэгэхээр одоо яг аль бис ярилцлага эерэг залуучууд мессеж өгөхөр юм зүйлүүдийг ярилцъя гэж та бүхэн урьсан юм аа. Аль биесных болох хэрэггүй. Яг нөгөө 15 6 жилийн өмнө хөрөл явал та. Тэгээ одоо тэгтээ ер нь бол дандаа л таньдаг хүмүүс ирсэн байна тий. Би бол учрлынхаа нөгөө urban talk нэвтрүүлэгт орж залуучуудаа их танигдсан тий гэж олон фэнтэй нэр үнэхээр олон фэнтэй болсон бас. Бас олон дайсантайч болсон тий. Нөгөө нэг учрлын нэвтрүүлэгч яг нөгөө дотоод арчлаагүй сайтай өссөн юм ярьдаг. Хүнийг ерөөсөө ингэж нөгөө юм хайцгалдаг. Тэрнгүүрээ маш том давуу талтай нөгөө телевизийн нэвтрүүлгүүд дунд ч гэсэн өндөр рейтингтэй явж байгаа нэвтрүүлэг. Ер нь хичээл заахын тулд дуртай юмар нөгөө нэг аргал заадаг штэ. Тэрэн шиг яг нөгөө нэг хүмүүс болохоор ихэнх нь хоб баазж чинь гэдэг байхгүй. Яг хоб баазж байгаа тий. Гэхдээ эндээс үеийн залуучууд эндээс чи янз бүрийн одоо нөгөө нэг асуудлууд гарч ирнэ тий. Тэгэл зөвлөмж жишээ нь төвшөө орж ирэл, давк орж ирэл өөрсдийнхөө ажил хөдөлмөрөөр хүртэл ярьж байгаа. Тэр эндээс бас ахын зөндөө байгаад байдаг байхгүй. Тэгэхээр бид нар нэг талаараа фан хийж байгаа ч гэсэн нөгөө талаар тэндээс бас хүн юм өгөөд байна гэж би бодоод тэгж юу наах нэвтрүүлгээ хийж эхэлсэн байхгүй. Бусдын сууж байгаа л ер нь ийм ярьж байгаа юмнууд яга бусдаа хуваалцах болохгүй гэж тий. Нэг талаараа нэг тийм их. Одоо угаасаа нөгөө нэг манай залуучууд чинь нэг зөв мэдээлэл гэдгийг зөв мэдээлэл их сурууч хороо ялахгүй байхгүй. Яг зөвөр одоо ингээд сургаар ингээд те Facebook voice message дээр ингээд итгэцэн нөгөө тэр ингээд цагдаа сэргээл хайж олцсон байх жишээ нь те манай нэг дарга найз дүү корона орцсон гэж будаага аваараа гингүүт будаа авч бас амар эмгэлтэй байхгүй. Ер нь те тэр нэвтрүүлэг дээр жишээлбэл ингээд бид нар аюул олон асуудлыг хүндсэн нөхөрчгүй асуудал те хүүхд залуучууд гэл ингээд энэ зүйлийг одоо юу гэдэг залуучууд яг авах ёстой мэдээлэл нь нөгөө хүмүүсээ одоо бидрэг ч юм уу те ингээд нийгмийн хариуцлагатай ч юм уу нэлээд бас өндөр хэмжээнд харж одоо ингээд нөгөө хэлж байгаа үгнээс аюул их тийм үлгэр дуурайл авдаг юм байна л да. Тэр зүйлийг энэ нэвтрүүлгээр бид нар бас яг нэг юм эерэг мессежүүдийг өгөх. Ерөөсөө одоо нийгэмч өөрөө ингээд нөгөө гадаад дотоод орчны бохир нөлөөлөлт бол аюул их автцсан. Дээрээс нийгмийн стресс өндөр очих юм бол хайчих юм цөөх хүмүүс ч тийм үстэй. За тэгвэл урбан толк өвд бол энэ танилцчихлаа тий. А энэ надад хамгийн гол нэр нь аягүй их таалагдаад байгаа байхгүй тий. За урбан толк бол мэдээж тэнд бол би төлхөө бас нэг хотын соёлыг яриасаа гэж би боддог байхгүй тий. Urban wave шүү дээ. Тий. А энэ нэг одоо энэ social house дээр байгаа social talk тэрнээс ялгаатай нь миний бодлоор бол би хувьдаа тэгж хараад байгаа байхгүй тий. Social дээр бид нар маш их юм ингээ хуваалцаал тий. Ингээл ингэдэг тий. Тэгэхээр би энэ social talk-ийг баг хамгийн анхны асуултыг би таанаас асуучих гэж бодоод байна л да тий. Яг social дээрээс яг яаж үнэн зөв мэдээллийг хувь хувьдаа авч ийн вэ? Сошиал дээрээс. Яг яаж авах ёстой вэ бид нар? Одоо жишээ нь хэн учрал чи одоо за тэнд корона одоо хамгийн яригдж байгаа асуудал корона яригдчих тий. Тэн дээр нэг мэдээлэл гарлаа. Тэрнийг ч яг үнэн бодит гэдгийг сошиалаас яаж авах вэ? Тэгэл Google гэж сайхан юм шүү дээ. Тэгэл олон source аль нь жийхэн худал гэдгийг одооны залуучууд тэгээ харцдаг бол их зүгээр юм болов уу санагддаг шүү. Тэгвэл харсан юм шүү шеэрлэхдээ жишээ нь KFC 100% дахиад гаргацгаа гингүүт. Хүүх ямар заваа юм бэ бити идгээл. Иймэрхүү зөндөө орч чинь айгүй easy шүү дээ. Барьж байгаа утсаараа интернет орлоо аль нь зөв худал мэдээ байна гэдгийг харчиг бол боломжтой юм зөндөл байгаа байхгүй. Тэгэхээр залуучуудаас нөгөө өөрөө шүүлтүртэй байгаасаа гэж би бас боддог шүү дээ. За Google-ээс асууж болж тий. За эхний хөлбөр. Баярагийн хувьд яаж их сурвалж юм уу бодит яг тэр юу яагаад юм л та сүүлийн үед бол тэр фейк аккаунтууд тий тэрийг нэг харж байна. Ялахад их амархан болсон байна шүү дээ. Тэгээд манай энэ бас их хурлын цахим бодлогын орооноос энэ verified хаягууд дээр юм тэмдэглэгээ тавьж байгаа юм. Одоо би бол яг тэрийг харж байгаа байхгүй тий. Цаашдаа ч гэсэн одоо яг тэр аль бие усны вебүүд, аль бие усны хуудасууд тий. Тэнчэнээс нь бол одоо мэдээлэл хараад явхад бол болж ил доо. Тэгээ учрлын хэлдгээр бас Google тий.
их сурвалжаад тэгэж харж байна. За таны Лили таны Би болохоор бүр яг ингэдэг. Одоо 2009 оноос хойш 11 жил энэ интернет орчинд интернеттэй танилцж जैन тэ эндээ харьцаж जैन. Тийм болохоор жишээлх юм бол сэдвээс нь хамаардаг. Жишээлбэл коронавигийн хувьд гэх юм бол би 2-3хан аккаунтыг дагдаг. Эхнийх нь болохоор дэлхийн эрүүл мэндийн байгууллага, нөгөөх нь эрүүл мэндийн яам. Тэгээд дээрэс нь нэг яг энэ коронавирусын талаар судалж байгаа юм Америкийн эрдэмтэн байдаг. Тэгэхээр би юу ч хэлэх гээд байна гэхээр альва сэдв дээр манай залуучууд яг хамгийн бодит мэдээллийг өгч болох тухайн одоо аккаунтуудыг дагах нь би ёсны тий. Тэрийг даах юм бол хамгийн найдвартай тийм их сурвалжуудыг олж авдаг байхгүй. Тийм болохоор дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Twitter жиргээгчийн уншичаад дараа нэг хин болдын Солонгогийн Монголд илэрсэн байна гэдэг Twitter-ыг унших юм бол чи итгэхгүй наахна шүү дээ тий. Тийм тэгэхээр ингэж сураасаа гэж бас боддог шүү. Тий. Миний хувьд бол юм байна. За Наукагийн хувьд яаж би ч одоо аюу нөгөөтгөл их хэсэгдэж шүү. Би ч социологч шүү дээ. Тэгэхээр би ч нөгөө бүх талын мэдээ хамт байхгүй. Сонин, хэвлэл, зурагт. Тэгвэл одоо түрүүний яг хэлдэг шиг нөгөө certificated буюу яг нөгөө secret trademark-тай бол бүгдэн дээр одоо Facebook дээр мэдхгүй байгаа бол тий яг гоё пэйж олчвол тэрийг ингээ see first хийчих хэрэгтэй байхгүй тий. Тэгвэл ингээд нөгөө скроллтонгууд чи хамгийн дээдлэлт нь гараад ирнэ. Тэгж мэгж одоо өөртөө энэ дээр нэг юм хязгаарлалт тогтоохгүй бол одоо хүмүүс ингээд нэг дурын юм нэг юм санаамсргүй байдлаар бүх юм орж ирэл лайк дараал мэдээл тэрийг ингээл шуургуул авч. Манай залуучдын яг нөгөө нэг үе бодоход айгүй олон утас гарцсан тий айгүй олон аппликейшнаас апдейт хийсэн мөртлөө өөртөө яг нөгөө нэг гар утасныхаа чадлын хэмжээнд хурж ажиллаж чадахгүй байна л да. Тэр нь айгүй буруу. Дээрээс нь манай нэг нийгмийн юм сөрөг буруу хандлага байдаг шин. Манай нөгөө ах тэгсэн штэ. Байрны тэр ах чи цагдаа байхгүй. Тэр яг үнэ. Тэр сонин бодлоо. Яг энэ байдал одоо хүртэл байгаа. Яг үнийг хэлэх. Тэр нь л айгүй харамсалтай. Мен одоо жишээ нэг үе бодоход Монголд ингээд албан ёсны Bloomberg ч юм уу те Forbes их хэл дээрээ гарч ийн. За тэгэл янз янзын сонингууд орчуулагдчихээн. Бүр National Geographic-ийн албан ёсны сэтгүүл орж ирээд дампуурсан шүү дээ Монголд. Хамгийн харамсалтай. Тэрийг хүн үзэхгүй. Дампуурсан мөгөө би мэдэхгүй. Одоо нөгөө хүн удлаа ярьлаа гэдэг айгүй ямар ч зэ гарахаа болцсон. Тэгэхээр тэр их сурвалжтай ингээ хандахгүй. Зүгээр л ингээл нэг эрүүл мэнд дээр байсан ч гэсэн одоо ингээ хөөрхий засгийн газраас ингээ байнга өдөр болго апдейт хийдэж штэ эрүүл мэндийн яамнаас мэдээлж байна. Тэрийг үзэж байгаа хүний view бол маш бага. Зөрүүд тэр байранд шижигтэй тохиолдол илэржээ. Гэнгүүт амар орж ирэл яг тийх гээдсэн юм. Тэгсэн юм шиг байна. Тийм одоо яг энэ таам гэсэн юм дээр амар цугларадах шиг байна тий. Яг уу одоо ингээд гадны залуучууд ч юм уу одоо ингээд гадаад явхаар Монгол залуучуудын нэг супер юм нь билбордын дуунуудыг бүгдийг нь одоо сонсцсон байдаг тий. Тэр чиг хандлагын шил тэр чиг хандлах хувцсыг бүгдийг нь одоо өмччихдөг. iPhone гарангууд яаж хийж байгаа TD дээр ч юм уу моби дээр ч юм уу очиж байгаа авчдаг. Хамгийн гол нь тэрвигээ яаж ашиглах тэрэндээ мэдээлэлтэй яаж хүрэх тэр хандлагыг бол дагдаггүй. Яг хамгийн харамсалтай. Тэгэхээр одоо энэ дэр миний өөрийн одоо тэр мэрэгжлийн онцлогч тэр хов хүний залуу хүний өвчтөр аюу эмзэглэж явдаг. Монгол ийм цөөхөн амтай 3 сая тэгсэрний тал хувийн ам залуучууд тэгчээд мэдээлэл хандж байгаа байдал нь өөрөө тийм байгаа нь одоо жоох учир дутагдaltaй байдаг. Гэхдээ би нэг зүйлийг бас дахиад хэлмээр байна. Одоо би манай зарим найз гэдэг байхгүй өөртөө авдаг их сурвалжаас авчаа гадаадаас ч уншчин те англиас монголоос харьцуулчин. Маас за явахгүй хайчаад авахгүй. Бид нар ингэж болохгүй заавал зааж өгч заавал ингэхгүй бол бид нар өөрсдийн цөөхөлийн энэ нийгэмд бүгд зөв мэдээлэл аваад сурчвал бүх юмний зөв эхлэл тавигдах байхгүй гэж би боддог. Тийм sharing is caring. Манайд бол sharing is killing байхгүй яг. Тийм шүү дээ. Манайд бол sharing is killing. Хин нэг алхахад амар easy болчиход шүү дээ. Шууд ингээл таглал тавиал те нэг өслөг малгазлага өмсөл их орон морон гэдэг ингэ шууд пак гэл. Тийм л байна. Айгүй их юм арчлаа гэдэг. Би одоо юу гэж ойлгоод байгаа гэхээр энэ одоо юу юм бэ? 95 онд ч л анх энэ барууны орнуудад Америкт бол нөгөө боловсролын системд аяг том өөрчлөлт хийсэн. Ягаад ямар өөрчлөлт хийсэн бэ гэхээр мэдээлэлтэй холбоотой байхгүй. Энэ их мэдээллийн хүчтэй урсгал их орж ирээд эхлэхээр 2000 оноос ахуулаад бол Америк бол дандаа нэг ерөнхий боловсролын эзэмшиж байгаа хүүхдүүдийн дунд бид ерөөсө системийн хувьд өөрчлөлт хийх болохгүй маань. Яг тэр мэдээлэлд анализ хийдэг чадварыг хүүхдүүд авахгүй болвол интернет хүчтэй болчлоо. За тэгээ сонин хэвлэл мэдээл ингээд одоо бол тийм энэ сошиал дээр янз бүрийн одоо аппликейшнууд гараад мэдээллийн аль нь үнэн зөв бэ гэдгийг ялахгүй байгаа учраас нэг нийгэмд юм эмх замраагүй байдал үүсээд шүү дээ. Яг үүнтэй адилхан энэ барууны орнуудад бол яг энэ Америкт бол нэг юу хийж өгсөн байхгүй. Тэр нь юу гэх нь ask гэж байна.
Тэгээ attitude гэж байгаа тийм хандлага. Тэгээ skill knowledge гэж байгаа шүү дээ. Мэдлэг чадвар хандлага гэдэг зүйлийг чи одоо авах хэрэгтэй хүн. Дадлыг биш мэдлэг чадвар хандлагыг авах хэрэгтэй. Үүний тулд нэг л чадварыг эзэмшээ гэж. Тэр нь бол одоо нөгөө шүүмжлэн эргцүүлэх чадвар гэж бид нэрлэж шүү дээ. Одоо critical thinking гэж. Шүүмжлэн эргцүүлэх чадвар гэдэг чадварыг л хүүхдүүддээ суулгаа. Ерөнхий боловсрол сургалт. Тийм учраас тэр кейс суурилсан сургалт ч явсан байхгүй. Үлгэр уншууллаа. Яагаад тэр баатар яасан ийм байдалд хүрсэн бэ? Яагаад тэр ингэсэн бэ? Хэрвээ чи түүний оронд байсан бол яах байсан бэ гэдэг хүүхдүүд түн дээр нэг кейс дээр нь ажилдаг. Тэгэхээр нөгөө нэг problem based дандаа ингээд асуудал суурилсан, кейс суурилсан ийм хандлага руу угаасаа явж эхэлсэн. Тийм учраас одоо барууны боловсрол эзэмшсэн, ерөнхий боловсролын сургалт төгссөн тэр нөгөө барууны боловсрол эзэмшсэн хүүхдүүд бол мэдээллийг дандаа үнэн зөв шалгадаг байхгүй юу. Хизээч их сурвалжин тодорхой биш юмд итгээд түүнүүр дагаад явна гэж байхгүй. Одоо жишээ нь эхнээсээ ахуулаад нөгөө одоо хүмүүс чинь хүний өмнөөс фэйсбүүкээр мессенжерээр мөнгө гуйдаг те янз бүрээр одоо нөгөө хүний тахтаныг тусалчаад тэгчээж ингэчээж гэдэг итгэл мөнгө төрөв явуулцдаг. Хандууны одоо аюу өрнүүллээ гэхэд хүнээс одоо мессенжерээр бичээл тэгээл хандуу авчдаг. Тэгээд хаашаа орсныг мэдэгдэхгүй. Энэ болгож мэдээлэл анализ хийхгүй ш. Магадгүй одоо энд 10 телевизийг аваад ирээ л та. Тэгээ 10 телевиз авчираад за бидний одоо ингээд 7 залуучууд ярьж ийн гэдгээр мэдээ хий гэж бодъё. Тэгэхээр нэг телевиз болвол те учрал тэнд болоод одоо сонгуулийн сурчлага эхлүүлсэн байна. Гэт нэг нь ярина. Хоёр дахь нь бол үнэхээр сайхан яриа хийж шүү те. Гурав дахь нь бол энэ social house дотор ороод нэг квадрат түрээсэл хийсэн. Тэгээ энэ бол айгүй сайн квадрат та газар байна шүү. Дөрөвдөх нь бол те өө энэ байр чинь тусгаар тогтнолын ордонд байдгийн байна те. Тавдах нь бол магадгүй юу гэдгийг тэнд сууж исэн одоо шал өөр юм анхаарал хандуулах байхгүй те. Учрал чинь urban talk хийх байлаа өөр юм хөтэлдэг болсон байна гэж шүү гэ. Мэдээ явна шүү дээ. Тэнгүүд тэрийг үзэхээр 10 өөр мэдээ аль нь үний бүү мэд. Уг нь бол бид нар зүгээр л нэг юм залуучууд суугаад нэвтрүүлэг хийж идэг. Тэнгүүд тэрийг чинь үдснийгээ л итгээд байгаа байхгүй. Өө энэ л үний юм байна гэж итгэжтэй. Тэгээ тэрэндээ автаад бид нар гарчиг өгсөн өнцгөөсөө үзээ. Хамгийн амар одоо та нар одоо харалта ном хүнд өгөхөр тэгж байна тест. Ийм зузаан ном өгөхөр яасан сайхан ном бэ? Бити тэгж хэлж байгаараа гэж залуучууд хэлмээр уншаагүй байж ном хүн сайхан ном гаргасан биз дээ та. Баяр хүргэе. Тэгээ яаж сайн ууг нь мэдэхгүй. Тэгээ түрүүний их хоёрын хэлдгэр ч нэг юу штэ. Тэр цахим хорон дээр цахим бодлого хороо байгуулсан штэ их хурал дээр. Тэгээ би ч нөө инновац, технологи, дижитал шилжилт билжилт гэдээ ярахаар чинь би ч агаар юм ярьдагтаа ороод нэг хэсэг 4 жил бас хэцүү байлаа шүү дээ. Та нарын дунд ирж ирээд би дижитал засаглал, дижитал эдийн засаг, инновац, технологи яриул та нарт бол өлег болцсон сэдв байхгүй. Тэгээ яагаад тэгэхээр би чинь энэ Instagram, энэ social media-лаас чинь та нарын бодол би хоцрогдсон байна шүү дээ. Тэгвэл тэр их хурлын танхимд бол би аяг урдны бодсон шүү дээ. Тэгэхээр чи тийм болоод байгаа чинь цахим хороо дээр ийм хідэн зүйл хийсэн байхгүй. Ерөөсө хэвлэл мэдээллийн байгууллага бааж тавьдаг. Тэ? Баажтай байдаг. Тэгээд одоо төрийн алба ч юм уу, одоо яам тамгай газар ч юм уу, эсвэл одоо ямар нэг улс төрч ч юм уу дандаа verified байдаг. А өөр талаас явсан бол хүмүүс юусаа итгэхгүй бол. Тийм учраас мянган хуурамч аккаунтуудыг одоо тэр кибер гэмт хэрэгтэй тэмцэх тасгаас мэдээллүүдийг аваад ингээ бүгдийг зөвлөж мянган аккаунтуудыг цэвэрлэгээ хийх хэрэгтэй байхгүй. Тэгээд цэвэрлэгээ хийчихвэл үнэн бодит мэдээлэлтэй бид нэр хөрмөр хизэж шүүмжлэлийг эсэргүүцээгүй шүү дээ. Шүүмжлэх хэрэгтэй, тэ үүсгэх ёстой, таалагдахгүй байгаа зүйлээ хийх ёстой. Энэ чинь эрхчлөө шүү дээ. Бидэнд олдсон хамгийн том эрхчлөө энэ үстэй. Тэгэхээр энэ сошиалч юм бас хайрлахгүй бол зарим хүмүүс муухай болгож харагддаг. Хуруугаар ашиглаж шүү дээ. Тэгэл янз янз юм сонсогддог үстэй. Олон хүүхдүүд цуглуулчаар хуруугаараа бичээл хүнийг доромжилдаг, баг үүсгдэг, мөсгдөг гэл ингээл. Өнгөрсөн жил чинь нэг unfriend гэдэг хөдөлгөөн явсан шүү дээ. Тэгээ тэр ер нь хэр үр дүнтэй байсан бэ? Яг хөө зүгээр давлгаа бол их сайн явж исэн л да тий. Тэгээ би unfriend гэдэг нөгөө профайлаа солисон шүү дээ. Бүгд нөгөө френдтэй болоод би өөрийгөө unfriend болгоод тэгсэн чинь над руу манай нөгөө гадаад найзууд над руу битсэн байхгүй. Зүгээр үү л гэт. Чи зүгээр үү? Гайгүй юу? Амьдрал ах уучинд дайжгүй. Эрүүл мэнд чи зүгээр үү те? Эхнэр хүүхд чи зүгээр үү? Яагаад тэгэхээр тэр чинь гадныханд эйгүү харагдаж байна шүү дээ. Өөрийнхөө нөө фрэнд зогоод доор нь unfriend хийгээд зураг тавиад өөрийгөө доор нь unfriend намайг хийчих гэж. Бүр амьдралаа залхсан юм. Тэгвэл манад ингээд юм хөдөлгөөн өрнж гайхаад байгаа юм чи. Ямар учиртай юм бэ? Монгол тийм болоод байгаа юм уу гээд. Гэтэ unfriend айгуу сайн яваад айгуу олон хүмүүс ингээд фрэндүүдийг шалгасан шүү дээ. Ээж аав нар хүүхдүүдийнхээ ингээд. Нөлөөл
айгүй хурдан явд юм шиг санагдав. Монголд бол жишээ нь нэг хором гээл одоо сайн unfriend гээл Монголд айгүй хурдан явдаг. Гэхдээ айгүй хурдан дуусдаг байхгүй. Яг тий. Ер нь бол тэрийг анзаардаг. Тэгэл нэг хором бол айгүй сайн явсан шүү дээ. Тэгэл Мартал одоо нэг ингээд Одоо дуусчих байсан. Төвшөөгөөс нь асууя нэрээ. Чи яаж ингэж их Instagram дээр дагагчтай болов? хамгийн эерэг байгаа юм. Хамгийн эерэг Сөргөн бичдэггүй тэрээс. Тэгэхээр эргээр хүн бас Instagram дээр followersтай болдог байхгүй. Хүмүүс л дагагчтай болохгүй дандаа сөрөг юм бичвэл бодно гэдэг. Энэ хүн бол эргээр одоо Намаа хэлж байж ингэж ингэж. Би ерөөс сөргөн бичдэггүй. Хүмүүс ерөөсөө бас. Хороо тэр ном уншдаг гэдэг шиг аваад. За эргээ яриач. Үгүй хатнаагаас хариулт аваа. Хатнаа ярих гэдэг чинь. ингэж хатна хитэн дагагчтай гэлээ. Би ч гэсэн 10 хоногийн өмнө Instagram нээсэн 700 гаруй дагагч та. Тэгвэл та хоёр биш Амьд ч. Төвшөө багш нь болоод хатна бол шулуун хугацаанд нэмэгдэх магадaltaй шүү дээ. Айгүй бол энэ УК-г үзсэн шүү дээ. Наач удахгүй. Очиж надад хитэн дагагчтай болмоор байгаа юм чи. Яг би өөр бод энэ төвшөөгөр багш өгмөр. Юу яаж Төвшөөгөр багшлуулад хатнаг ер нь хэдэн хоногийн дотор өөрийнхөө асуумаар байгаа юм хүмүүс рүү дайж асуугаад байгаа юм. Яг санаа нь бол тийм шиг. За хатнаа яаж зөв буруу мэдээллийг ялгадгийг юм ер нь. Тий яг лилигийн эснэр тий албаны их сурвалжийг харах хэрэгтэй. Тэгэхээр энэ дэр нэг ийм зүйл байна л да. Яг тэр фактыг үнэн худлаа юу гэдгийг шалгаж сурах хэрэгтэй хүн ер нь бол. Өөрөөр хэлбэл энэ арснаа сэтгэлгээг бол хөгжүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр одоо ямар алдаа гараад байна гэхээр ерөөсөл бас нэг сэтгэл судлалын хувьд бол ийм судалгаанууд байгаа шүү дээ тий. Ер нь 20% өвнөмшүүл. Үлдсэн 80% бол яаж л яаж зохион байгуулж зохиож болно гэж. Тэгэхээр юу гэдэг одоо нэг хоёр нөхрийн зургийг нийлүүлж зүгээр тавиад тэгээд зөндөө бич болно. Худлаагүй энэ хоёр чинь нэг анги байсан юм. Гэхэд л хүмүүс яах нь доор нь шуурал эхэлдэг. Нэрээ аргагүй энэ хоёр нэг анги байсан юм чи яг энэ ингэдэг гээд тэгээд шуурал хувааг шээрлэгдэл ингэ явж идэг. Тэгэхээр юу хэлэх гээд байна гэхээр ер нь бол бид нар яах аргагүй арснаас сэтгэлгээг бол ялангуяа баг наснаас нь хөгжүүлэх ёстой энэ хүүхдүүд те зөв газараас минь мэдээлэл авч сурах ёстой. Тэгэхээр одоо энэтэй холбоотой би бас нэлээд олон юм лекцүүд уншижсэн л да. Ер нь яг энэ фактыг яаж шалгадаг юм бэ те зөв үү буруу юу гэдэг. Тэгэхээр одоо яг түрүүний хийжсэнаар чинь яг л одоо энэ албаны их сурвалжуудаас нь шууд ингэж хандах ёстой. Эндээс мэдээллийг бол яаж хөрвүүлж болно. Сая өчигдөр уржигдрхан байлаа бас нэг юм сошиал дээр нэлээд явж байгаа юм л. Тэр нь бас хэдэн мянган шеэр хийгдсэн. Нөгөө хятадд одоо коронавирус турсан үнэ шууд буудаж нөгөө цагдаа нар буудлаа гэх те хэдэн мянган хүн гэж энэ өдөр. Гэвч одоо тэгээд харамсалтай те. Яг яс юм дээр тэр дараагийн тэр тайлбар эдрийг бас ингээд унш цаашлаад энэтэй холбоотой гаргасан ганц нэг тийм нийтлүүдийг ингээд унших тайлбаруудыг унших бол тийм бишээ зүгээр золбин нохой буусны зургнууд эвлүүлээд бичлэгүүд эвлүүлээд тий нөгөө яг нөгөө нас барсан гэж нэг авто осл хийцэн мотоциклтай явж дүүтэйгээ цугамжсан. Тэгэл юм мөргөл өөд болсон байгаа. Гэх мэтлээ одоо тэгэхээр энэ үнэн үү худлаа уу гэдгийг л одоо бид нэр шалгаж сурах. Энэ нь болохоор ирээдүйн айгүй юм том сөрөг үр дагаврыг бас бий болгох. Ерөөсөө хүмүүс сэтгүүдээр хинч гисэн тоглолт хийж болж байна гэж. Тэгэхээр одоо ерөөсөө саяны тэр нэг юуг л ашиглаад байна шүү дээ. 20% нь үнэн мэдээлэл, 80% дээр нь тоглолт. Ер нь бол дийлэнх одоо энэ фейк одоо энэ ньюс энэ мэдээнүүд ч юм бол дандаа ийм зүйлсийг бол хийж байгаа. Анх вирус гарлаа л гээл дөнгөж нөгөө энэ мэдээлэл гарч ахтал Монгол айл хэдэн ороод ичээл гээл ингээд шуугаад хэдэн одоо сар гараа 2 сар ингээд шуугаад. Гэвч тэгэл одоо эн чин энэ массыг одоо яаж сандрагж юм те хичнээн одоо уншил судалдаг гэдэг улсууд чинь ч гэсэн өөрсдөө 50 байж чадах. Бүр сүлдээ дагаж очиод юм аах чи ягаад гэвэл юу ч үлдэхээ зүгээр очиод зүгээр нэг хэрэглээд байгаа хүнсээ авъя тэр нь байхгүй ч юм. Ерөөсөө нэг ийм асуудлыг бол манайхан айгүй их ингэж дэвргээд байна л да. Тэгэхээр энэ бол мэдээж тоотой хэдэн хүмүүсийн ажлууд байгаа гэж боддtiin те. Тэгэхдээ масс бол яах аргагүй үнэн худлаа юу гэдгийг хамгийн түрүүнд бол энэ яг албаны их сурвалжаас бол авах л шүү дээ. Энэ хатнаа бол олон фолловерстай болох шаардлага байгаа байхгүй зөв юм яриад шүү. Тэгэхээр нөгөө нэг зөв юм ярьж байгаа залуучуудыг ингээд олон дагаасаа л гэж бодоод тахгүй. Тий тэгэхээр одоо би төвшөөд бол ингээд гоё эрг юм яриад хэдэн мянга гэдэг. За тэрийг яах вэ? Сайн зааж өгөөд. Тий. Зөвхөн хатнаа их зөв юм мэдээлнэ. Хамгийн гол нь нөгөө Facebook-эл айгүй их гоё хөтэлдэж шүү дээ. Instagram-аар бас гоё хөтөлөөрөл гэж. За тийм үү. Instagram-аар гоё хөтөлөөрөл Instagram-аар шүү. Өөрөө хитэн дагчтай лээ. Би
бас нилээ хэд юм шиг ярьж байна. Намайг Ингэрээ. нэг яах вэ? Instagram дээр бол нэг 230-аад байна. Instagram дээр яах вэ? 1005-ыг гарсан байлээ те. Бас гайгүй байна. Гайгүй байна шүү дээ. Өөрөө чи хэвлэл мэдээллийн хэрэгсэл Би ч нөгөө 5,000-аас дээш ч тийм. Яг нөгөө сөрөг эрэг гэхээс илүүтэйгээр зөв мэдээлэлээ зөв хүнээсээ л авч сурах хэрэгтэй. Тэрийг одоо нөгөө нэг жоохон хүүхд үдсэн харсан юмдаа итгэдэг гэдэг шиг манай маас бол түрүү нэг хором аян гэдэг шиг энэ мэдээлэлд итгэх үнэн зөв дээр бол нэлээд хором гэдэг аян хийх хэрэгтэй байхгүй юу? 2-3 жилээр айгүй ийм хурдан мартчихдаг. Тэрнээс өмнө би бас нэг өөрийнхөө зүгээр бодож нөгөө ажигласан юм а хэлээтгэл. Тэр нь юу вэ гэхээр энэ нөгөө түрүүн ингээд нөгөө одоо үнэн зөв мэдээллийг хаанаас авах вэ? Инээ тэрэ гэдэг энэ бодлоо яваад байгаа ч тийм. Энэ яг үндэ бол 80-ад оныхон биднэрт л ийм юмнууд байгаад байгаа юм билэ. Яг дийлэнх бол бас ягаад гэвэл биднийг ухаан ороход нөгөө энэ сошиал гэдэг юм байгаагүй эсвэл сурагч байсан шүү дээ тийм. Facebook гэдэг юм тийм. Бид нар одоо boomers болчиход байна. Тийм. Тэгэхээр чин яг үндэ одоо энэ 90-ад оныхон 2000-ад оныхон чин болоод ухаан ороход нь аль хэдийн сошиал байсан, Facebook байсан, эдгэртээ бүр ингээд бид нар нөгөө мортлороо тоглоол те ингээл яаж тоглохоо гэдэг мэддэг кантнер дээр гүйдэг байсан юм чи одоо тэд нар тийм ярих бол тэд нар чи айгүй сонин санагдсан шүү дээ. Яг тэрнтэй адилхан энэ нөгөө сошиалтай яаж харьцах уу? Сошиалоос яаж зөв мэдээлэл хаанаас яаж авах вэ? Бидний нөгөө төрөний амьдралынхын туршид алдаж онож олж авсан тэр юм чи айл хэдий тэд нар нөгөө ухаан орох цагаас эхлээд мэддэг болсон байдаг юм билээ. Бидний бага насны амьдралыг чинь энэ сошиал чинь гоё анимашн болгоод л гаргацсан юм байл шүү дээ. Ер нь тулгуур байлж байсан чинь тоглоом болцсон. Тий. Тэгээ одоо контр монтер чинь угаасаа бид нар чинь багт өрлөн сумтаа буугаар тэгэл буудалцаа. Юу ч гэсэн мод чинь манайх үүсгэсэн байлээ шүү дээ. Ер нь гүдэг мат. Дүүгийн таг. Энэ нэг юм бол 80-ад оны биднээр ингээд дуусч байгаа юм байлээ. Нэг сошиал дээр зөв мэдээлэл яаж авах вэ, ийх үү? Энээс хоошоогоо эдгэр чинь ухаан орохтонд байсан учраас эдгэр чинь ингээд энэ дээр яаж тоглолт ийх үү, яаж юу яах вэ гэдэг айл хэдий мэддэг болохоор санаа зовлоо. Сошиалд ганц гайгүй яваа юм да одоо чи. Гэтэ уучлаарай. Би юу наач айгүй эсрэг байр суурьтай байхгүй. Одоо энийг он ярьдаг чи айгүй шатдаг байхгүй. Зөөр юм хөгжлийнхаа гайп л байхгүй юм чи. Хүмүүс яг одоо жишээл танаа оныхнаас ингээд та хэд бол гайгүй ярьж сурцсан бай. Тэд нар сураагүй гэхээр сонирн байхгүй. Зүгээр яг энэ хөгжлийнхаа явцыг дагаал явчмаар байна. Ууг нь. Одоо жишээл би ингээд тухайн үед тухайн үед өөрөө бас он ярих гэдэг. Одоо жоохон байхад за нэг сурагч сонин гэж байла тий. Цогц сонин гэж байла. Айгүй эрэг бигээ сонин. Жишээлбэл одоо 97 оны тэр Джеймс Кэмероны Titanic кино байна. За Life is Beautiful байна тий. Нэг хүүхдтэй танк хийнэ гэж худлаа ярьсараа нэг дайныг дуусгадаг. Тэр шингэхрийн бүртгэж юм. Тухайн үед одоо ингээд нэг юм манай улсын өөрсдийнх нь яг соёлын бодлого олон нийтийн радио телевизээр гаргаж байгаа зүйл контентууд айгүй гоё эрэг байсан баг. Shirley Temple, буржгар үстнүүд тий буржгар үст шуурын туугдсад гэл энэ классик юм үзсээр хагаад бидний одоо юу гэдгийг суур айгу зөв тавигдсан баггүй анханасаа. Гэхдээ тэгтээ бас нэг талаараа зөв тавигдсан юм шиг мөртлөө бас амар их дутагдал. Тэр чин дээшээ. Танахаас дээшээ он яг энэ доор комеди дээр байгаа. Бид өөрөө бол ийшээ гэдэг юм шүү дээ. Үгүй тэгээ. Манайхан гэдэг шүү дээ. Манайхан гэдэг. Төсөө болгон чирж авчирчих гэдэг. Дэлхийн чиг хандлага гарах юм бол төсөө 80-аад сүүлд нас чирж авчирчих гэдэг. бүх насны гоё доогрууд байгаа шүү дээ учиртай. Учирдаас л асууя гэдэг чинь манай талаас. Насаараа суух гэдэг юм аа. Тэгээд юм би зүгээр цаагаараа юу хэлэх гээд нэг энэ ингээд тий. Тэгээ энэ дээр яг тэр нөө төрөний одоо яг энийг үзэж байгаа улсууд яг мэдээд авах л дээ ингээд энэний их сурвалжуудаас авах. Гэсэн чинь сая би бас энийг судаад үзчихсэн. Солонгост одоо байдгийн манай Монголд хараахан би тэрийг олж хараагүй байна л да. Солонгост болохоор одоо энэ ингээд нэг сошиал дээр ингээд нэг мэдээллүүдийн урсгалыг ингээд зохиомлоор ч юм уу те ингээд явуулаад байгаа энэ дээр анализ хийж энэ дээр хариуцлага тооцуулдаг амар том байгууллага бүр ингээд сэтгэл зүйн маш том салбар байдгийн бэл. Хамгийн амар яамдууд байгуулагчлаа. Тэгээд энэ дээр болохоор яагаад энэ мэдээллийг ингэж амар нийгэмд ингэж хүчтэй гаргаад одоо ингээд те зохиомл одоо аккаунтууд ингэж гаргаад ингээд энэний үр дүн юу вэ? Энийг ер нь хаанаас хийн ингэж гаргаад бүр тустай баг ажилтдаг юм бэл. Яг гэвэл эн чинь өөрөө нөгөө сошиал энэ орчин чинь өөрөө манай Монголыг утгах юм солонгосч арай төрүүлээ явцсан учраас бидний дараагийн хийх алхам бас яг л энэ л байх гэсэн. Тэр нөгөө уучрал хэлжсэн шүү дээ те. Одоо их хурал дээр ийм байгуулад ингэсэн. Тэгвэл яа харахгүй энэ одоо дахиад дараагийн 5 жилд нэхэгтгэл юм бэл. Одоо энэ ингээд давлгаал мэдээг ингээд нэг 7 хоног эсвэл өглөө босоод ирэхэд нэг мэдээлэл ингээд сошиал дээр бүүн болцсон байдаг те. Энийг ингээд учир шалтгааны тодорхой анализ хийж тэн дээр бодит мэдээллийг өгдөг
Энэ ийм үр дүнтэй учраас ийм юм явуулаад байгаа шүү. А тэгээд тэрэндээс хүмүүс айгүй их тэр одоо вебсайт ч юм уу тэр юмнаас айгүй их зөв мэдээлэл авдаг юм бэл. Тэгээ араас нь яг Солонгос гэдгээр ярихад одоо нөгөө YG, JYP тэгэл SM5 гэл том продакшнууд шүү дээ. Тэд нар чинь ингээ ерөөсөө яг юм артистуудаа бүр айгүй олон жил бэлдээд нэлээд хангасныхаа дараа нь соёлын яамнаас зөвшөөрөл авд юм. За ийм утга агуулгатай юм уу. Тэгэнгүүт ингээ хөдөө орон нутгаар нь явуулаад хамгийн том зах зээл нь сөүлэр бол бүх Солонгос тэгээ Азад гарах эрхийг өгдөг. Энэ чинь тэгээ нөгөө нэг дуу хөгжим даган дуурайж байгаа хүүхдүүдийн чинь соёл хүмүүжил анханасаа тавигдана. Тэрэн дээр анхаарна. Дээрээс нь одоо жишээ сая сүүлд Солонгосын нэлийн эдэн алдартай нэр бүхэн хамтлагууд асуудалд ороход гэл ингээл блоклол авчдаг юм шиг. Соц үед манай Монгол кино миногч гэсэн хийдэгсэн үстэй. Тэгээд соц юм ч баг бодсоор гэхдээ тэр чинь ингээд нөгөө одооны юм задралыг манайх илчлөг гоё идэхгүй ш сошиалдах юм. Бид нэр өштдээ сошиалаар өштдээ юу л бол юу явах ёстой байхгүй. Ер нь бол. Зүгээр тэрнээс яг юуг нь бид нар яг жинхэнэ мэдээлэл юм бэ, юу нь хуурамч юм бэ гэдгийг ялгаж сурахад л гол утга нь очоод байгаа. Тэрнээс биш энийг явуулж болохгүй гэл эхлэх юм бол тэр чинь хэцүү л дээ. Яг хөө. Тэгээ тэрийг бол тэгж чадахгүй л дээ. Угаасаа тэгж болохгүй байхгүй. Тэр яваад байгаа мэдээлэл дээр анализ хийж энэний яваад байгаа мэдээлэл ийм үр дүнтэй шүү. Ингээ яваад байгаа шүү гэдгийг л тайлбарладаг байна. Одоо хардаа тэр хамгийн сүүлд тэр UB Life гэх сайт дээр айгуу гоё юу гарсан байлээ, тийм пейпер гарсан байлээ. Яг юм хуурамч мэдээллийг яаж ялгах юм бэ бид нэр тий. За тэр жиргээд байгаа аккаунт нь яг ямар аккаунт юм? Зорилго нь яг юу байгаа тий? Хуурамч юу мэдээллийг ялгах чи айгүй амархан юм билээ шүү дээ. Би тэрийг уншсны дараа бүр үнэхээр нэрээ ямар амархан юм бэ гэж бодсон. За юу яг зорилго нь юу энэ аккаунт нь хэнийх юм, юу юм, ямар байгууллагаас юм, ямар хүнээс юм. Тэгээ улсын хурлын гишүүнээс юм уу, хинээс юм уу ингээл ойлгомжтой болчихж байгаа. Энэ бол хэдхэн мэдээлэл ер нь нэг гүрэл ерөнхийдөө харчгаад л тий. Тухайн аккаунт юу мэдрэгдээл эхэлдэг. Энэ болгон дээр яг юугаа хийцэн. Одоо яг зүгээр хариуцлагатайгаар хэлэхэд энэ цахим бодлогын төр хорооноос юм хоёр тогтоол гаргацсан. Одоо нэвтрүүлэг дээр ингээд гаргаад үзүүлчих л та тий. Хоёр тогтоол гаргацсан. Тэгээ энэ хуурамч аккаунт энэ verified болгох за нөө нийгмийн сүлжээнд хүний эрхийг хангах чиглэлээр тэгээ хүүхдийг тэдгээр хүмүүж төлөвшөлт сөрөг нөлөө үзүүлж байгаа мэдээлэлээс хамгаалах тухай гэдэг хуулийн төсөл. Тэгээ эдгээр ингээд бүгдийн бэлэн болго хоёр тогтоолоо баталсан. Одоо хуулийн нүрэн байх чинь. Тэгээ одоо нөгөө сонин дээр чинь хэдэн настай хүүхд үзэн тэднээс нааш үзэхгүй бүх контент болгон дээр тэгж насны ангиллаа тодорхой болгохгүй бол юу үзэхээ ерөөсөө мэдэхгүй шүү дээ. Тэгээд сая одоо тэр лилигээ хэлдгээр нөгөө юу авахаа олж авах ч гэсэн юуг дагахаа өөрөө шийдэх хэрэгтэй байхгүй. Тэгээд албатай юм шиг албатай юм шиг дагчаа тэрэндээ бухимдаад байдаг. Нөгөө би нэг хоёр барилгачны онгоо ярилцсан. Хоёр барилгачны барилга дээр ажиллаж байгаа. Хоёулаа нөө ихнэр нь хоолыг хийж явуулдаг. Тэгээд өдрийнхөө цааны цагаар дандаа хоол иддэг байхгүй. Тэгсэн чинь нэг удаа хоёулаа суугаад хоолоо идэх гээл саваа гаргаад хоолынхоо сав ингээл онгойлгосон чинь дахиад өндөг зайц гэд ууралдаг байхгүй. Айгүйх нэг нь бухимдаад нөгөөт нь хин хийсэн гэсэн чинь нөхөр өөрөө л хийцэн. Өөрөө бэлдээд аваад ирсэн тийм. Тэгсэн мөртөө түүндээ өөрөө л бухимдаал байдаг. Тэрс дахгүй ч болно шүү дээ. Үнэхээр таалагдахгүй хүнийгээ заавал тэр дээр Facebook-ийн фоллоуигаар тэгэл доор нь илдвэрмээр өөрийгөө стресстүүлэл үнэхээр таалагдахгүй л дагахгүй. Тэгэл үзэх телевизээр үзэх сонинол ууштэй гэл явахгүй. Сүүлийн үед би бол юу яагаад байна шүү дээ. Ингээд сошиалд айгүйх цаг хугацааг өнгөрөөд байгаагаа ажиглаад тэгээд цагаа айгүй багасгаж байгаа. Тийм тэнгуүтлээ яг өөрийнхөө сонирхдаг. Тэгээ үнэхээр юм бүр ингээл байж ядал Hollywood gossip сонсмоор санагдах юм бол нөгөө entertainment руугаа орчиж जैन тий. Эсвэл цаг үеийн мэдээлэл авмаар ах юм бол нөгөө нэг эрүүл мэндийн яам гэдэг ш. Тэгээд нэг хідэн ийм дагдаг хүмүүстэй тэрнлүүгээ л орж мэдээлэл авч байна. Ялангуяа ийм сошиалд өнгөрүүлж байгаа цаг хугацаа бол айгүй их танахыг юу яаж байгаа. Таны хувьд яаж юм? Би сошиал мацаг барьж байна. Сүүлийн 3 хоног. Сайн байна. Ер нь нэг сард нэг 3 хоног сошиал мацаг барьчихвал бас зүгээрээ. Тэгэхгүй бол нэр хүндрэлтэй байна шүү дээ. Номыг чинь эргүүлээд хуудсан эргүүлж яхад чинь анхаарал төвлөрдөг шүү. Чи бас дээр хэлж ирсэн шүү. Зүгээр нэг гар утсаар ном унших, мэдээ унших. Номын хуудас эргүүлээд уншина гэдэг чинь. Ер нь 10 жилийн өмнө хэлж ирсэн үг байна. 10 жилийн өмнө тэр манай хан тулга 25 дугаар сар 15 жилийн өмнө хан тулга
гэж залуу шүү дээ. Ханд толгоч Манай үеийн модны сайт одоо ханд толгойг анхаарал. Хандлага битэрийг суулгаад ном чухлуу, интернет ном чухлуу битэр мэтгэлцээнд ороод. Тэгэхээр над руу тэгээ болт. Энэ номыг чи ингээд гар утсаар уншин шүү дээ. Юугаар ч уншин. Чөлөөтэй шүү тэгэхээр би хэлсэн юм. Хууц эргүүлээд байж байгаа чинь төвлөрөх юм байна. Манай модонд орсон тий хандлага чинь. Сая нэг юм бас судлаа уншиж байгаа юм л да. Сая би юугаар бол амралтын 3 өдөр бол 3 ном уншаад дуусгачих. Яг энийг л одоо сошиал дээр Тэгээ 3 ном уншаад дуусгасан байна. Тэгээ яг тэр ном дээр бас нэг гарсан судалгаа байж байгаа юм л да. Одоо цойлогч тэгээд еврейчүүдийн тухай энэ ном уншсан. Бүжин ламын бичсэн. За тэгэхээр энэ дээр нэг юм судалгаа байж байгаа. Ер нь бол насан турш нэг сарда 115 цаг зурагт үзэж тийм байна. 150 гаруй цаг сошиал уншиж тийм байна. За тэгвэл өдрийн 3-1 хугацааг унтаж өврүүлдэг бол ер нь 19 хоногийг бид нар ерөөсөө энэ зүйл зарцуулаад байна гэж байгаа байхгүй тий. Тэгэхээр энэ бол яг насан турш хүмүүсийн хувьд бол бидний хувьд бол бас жишээ нь харамсалтай зүйл тий. Тэгэхээр энд тодорхой хэмжээнд тэгэхээр дээрэс нь одоо нэрээ бас өөрийгөө ингээд утсан сошиал бас баггүй хугацаа ингээд зарцуулж байгаа юм байна гэдэг. Зарцуулж байгаа юм байна гэдгийг анзаарч байгаа. Гэхдээ одоо сая сүүлийн 3 хоног юу хийсэн гэхээр яхаарахгүй нөгөө 0-ороо суучаар сошиал гэдэг ингээд гүйлгэж тий. Нилээ удаа суучиж шүү дээ тий. Тэгэхээр одоо яасан гэхээр сая сүүлийн 3 хоног ямар том дэвшил авчирсан гэхээр өглөө шууд нэг подкаст тавиад юугаа утсаа болохоор би галтгооны ширээн дээр тавьчихаа. Тэг өөрөө 0 орч. Тэгээ тэрийгээ сонс. Тэгэл эн чинь бас айгүй бүтээмжтэй асар хурдан босоод гэдэг юм нөгөө 0-д ингээ суугаад яг сошиалоос хүн хэрэгтэй мэдээлэл олж авдаг. А гэхдээ тэр хэрэгтэй мэдээлэл олж авахын тулд хэрэггүй асар их мэдээллийг дундуур нь ингэж явуулж байгаа юм байна. Хүлэгж идэг. Нэг бол авч ийн үнэхээр авч байгаа хэрэгтэй. Тэгтээ биш. Үнэхээр одоо яг тэр хэрэгтэй мэдээлэл аваад тухайн их зөв их сурвалж руугаа бас ор. Тэгэхээр би одоо өөрийнхөө хувьд бол энэ сошиал хэрэглээг тодорхой хэмжээнд бас хязгаарлах ёстой юм байна. А жишээ нь одоо тэн дээр бас хэлж байгаа. Өглөө нэг аятайхан пост оруулчихвал магадгүй хүн энэ постн дээр нь хин юу иччихэж хідэн лайк дарчих гээ магадгүй те. Ингээд нөгөө төвлөрөх боломж сая төвлөрөлтийн талаар ярьж штэ. Яг нөгөө гол үндсэн ажлууд дээр төвлөрөх боломжийг бас сатааруулах нэг юм том хүчин зүйл болоод байна гэнэ л. Тэгэхээр магадгүй тэр пост энэ тэрийг бол ажлын бус цагаар те. Магадгүй түрүүнхэн давхан надад бас нэг тэр оргил цаг өдөр Instagram гэл бас өөрийнхөө юунаас харуулж байгаа. Тэгэхээр тэр орой морой тэр яг тэр үедээ магадгүй мэдээлэл оруулчих те. Тэр үед бол яг хамаг ирч хүч нь одоо нөгөө ирч хүчтэй энерги их байдаг үе чинь тэр өглөөгөр л өгдөг байхгүй хүнд бол ямар ч үнэтэй. А тэрнээс тэр үедээ хамгийн чухал ажлууд дээр төвдөр. А тэрнээс хойш бол асуудал биш те. Тэр сошиал руу орно өөр бусад зүйлс хийн үү тэр нь хамгийн чухал зүйл зорилгын төлөө явж байгаа бол тэр өглөөний тэр цагуудаа бүрэн дүрмэл ашиглаа гэсэн санаал юм байл л дээ. За ер нь ийм байна. Одоо энэ яриагаа ингээ сайхан дүгнүүл ингэж байгаа юм. Ер нь манай одоо оролцогч нар маань одоо жишээл манай ганц эмэгтэй Лили маань жишээл одоо юм олон улсын хэмжээнд үзэж явах Холливуд Молливуд гэл. Яг одоо яг нэг нүгэл нийгэмд одоо залуучуудтай хандж байгаа хандлага за тэр Холливуд нь байг. Зүгээр энэ эрүүл мэндийн яам, корона, за Монгол улсын дотоод мэдээлэл үйл явдал тий. Энэ дээр яг үнэн зөв дээр нь олж чадахгүй байна. Энэ дээр бас яг буруутгаж байгаа нэг юм нь энэ ботууд их хийцэн. Дээрээс нь сошиал их хэрэгтэй гэдгийг одоо энэ мэдээллийн одоо компаниуд ойлгонгуудаа хяналт авах гээд нийгэмд айд үүсгэж байгаа шууд. Пэйж үүсгэл тэнтэгжээ. Цэг гэл. Тэгээд тэрийн заавал нөө цэг дээр нь дарж ордог. Тийшээ дарангууд дахиад дараарай гэл тийшээ орчдөг тий. Мэдээнээсээ илүү их комент доор нь явж байгаа. Мэдээнийх нь багаас илүү баг доор нь ажиллаж байгаа жишээ нь явах. Нөгөө хүн дээр нь хэрэлдээл ингээл явдаг. Төрөний яг нэг онгоо ярьж өөрийнхөө харах хандлагаа өөрчилчүү тэгээд зөв өгдөг шиг. Би бас нэг хэсэг сольсон баг. Өглөө нэг 6 цагт фитнес явж үзлээ нэг 10 хоног. Амар хүмүүс явдсан юм байна. Тэгэл өглөө би чи өөрөө эхний 2 3 өдрөнд дасч байгаа дараачих тэр гүрэж очиж байгаа. Айгүй гоё хэмнэл аваал те. Гоё дуртай дуугаа сонсоол, подкаст сонсоол. Тэгэл гэртээ их дараал хүүхдээ гарах цаг ихсээл. Дараа нь дахиж цаг гараал тэгэл зургт мургт үзэл унтах юм. Ингээд жишээл өөртөө хандлагаа солихгүй бол яг энэ нөгөө нэг манай монголчууд ч бас яг нэггүй тэгээ хэлэх болчих واخа. Аз гэхэд бас биш. Яг амьдралын юм маяг энэ европчууд юм шиг идж байгаа хоол, сонсож байгаа дуу, хувцлалт ч юм уу те. Юм болгоныг мэддэг сониуч. Тийм мэддэг сониуч тэгээ юм болгоныг өөртөө дүгндэг. Хамгийн амар юм нь ингээд бүр хит аддиктэд орчдөг хүмүүс байгаа тоххой. Бүр улсаараа тухайн парламентын нэг гишүүн хүртэл Candy Crush-д орсон мэт санаж байна уу? Тийм үе хүртэл байна гэж бодохоор амар талын юмны мэдээллүүдийг ер нь хийх нь манай залуучууд мэддэг ш. Та нар бүгдээрээ л энэ тань сурж исэн байлгүй. Тэгэл ангийнхаа гадны хүмүүстэй хажууд мэдгүй бүх юмыг монгол хүмүүсүүд илүү мэдчихэдэг байхгүй. Тэгэл нөгөө жишээ нь
наазахын саксч гэдэг юм уу, хөгжим гээл энэ бүгдийг бол гадны оюутнууд мэдэхгүй. Ялангуяа хятад оюутнууд эдгээр бол бүр хэцүү шүү дээ. Тэр төлөв мэдлэг бол. Монгол хүүхдүүд айгүй энэ задгаа бүгдийг айгүй хурдан авдаг шүү дээ бас тий. Эндийг бас зарим төлөө шүүлтүртэй болгочихвол тэгэл зүгээр. Тэгээд дээрээс нь түрүү ярьсан хандлага гэдэг тухайн бидний үед ч бас яг амар гой мэдээлэл их сурвалжууд байсан баг. Хандлага цэгком асуулт орлоо. Тэгээ сакцэг юм гэл те дандаа гадаад мэдээлэл те асуулт хүртэл байдаг. Тэгээ одоо яг өөрсдөө хандлагаа өөрчлөхгүй бол 1000 гоё сайт гараад 1000 орчуулж өгөөд 1000 одоо хүртэл UB info unread-ийг мэдэхгүй л байгаа байхгүй залуучууд бол. Тэгэхээр энэ мэдээлэлд хандлага нь бидний уриалгаас биш өөрсдөө л юу анханасаа оролцоо байхгүй. Тэгээ хамгийн амар нь одоо нэг Шанхай гэдэг шиг 2 жилийн шахаад байсан. Манай одоо тэр Бавшан гэдэг одоо жишээл Баянгол дүүрэг гэдэг шиг тэгээ тэрэнд байгаа хүн ам 4 сая. Тэгэхээр тэр 4 сая хүн ингээ болоод байгаа хөө. Тэгээ хот нь өөрөө 30 сая, албан бус 2 сая хүн байдаг гэж байна. Виз өгөөгөө одоо Шинжаан Минжаач. Тэгсэн ирээ тэд нар чинь ингээ мэдээллийн бодлогоор одоо жишээлбэл метрон дотор нь ингээ шууд уриалдаг ч юм уу те. Сая жишээл тэр Багнуур дүүрэгт агүй зүг ажилласан байл ш. Шууд ийм онцгой байдлаар машин явж байна. Анхаараарай. Зам хаасан тул ингээрэй тэгээрэй гэл ингээ шууд мэдээлэл явдаг. Тэгэхгүй одоо хүртэл 21-р зуунд саяын voice message ч юм уу нэг спамд ч юм уу те итгээ явчихдаг. Тэр бол амар эвгүй зүйл. Эвгүй гэдэг шиг. Амар хэрсэн шүү тэр мессеж те. Дөгнүүд одоо харин өөртөөс нь л болох юм байна да гэдэг шиг. Зинтэр одоо дөгнчгээ одоо таны хийслээр байхгүй байна маа гэж буруутгаад гэсэн үг. Тий. Өөр өөртөө хариуцлагатай байл гэж тий. Одоо жишээлбэл би хэлэх гээд байгаа юм та одоо дараа нь дүгнчихгүй. Яг нэг сонссон дуунаас хүртэл амар гоё тийм нэг мотивац авдаг штэ нэг жоог мах. Тэгээд кино үзэл те тэр Magic Mike-ыг үзэнгүүтээ хүмүүс айгүй их бүүзээ утас руу шидээд нэг Jordan шиг болно гэж боддог шиг Spider-Man-ыг үзээд маш олон хүүхдүүд ингэ өсөрсөн. Энэ дэр ганцхан зүйл юм жилгээд. Одоо ерөөсөө нэг ийм 7-7 хоногор нэг ийм сенсацууд гардаг болсон тийм. Яг тухайн сенсацийг бүгд сенсацийн судлаачд болсон. Нэг юм гарлахад тэрэн дээр бүгд ерөөсөө дэг зэрэгээр мэтгэлцдэг болсон. Уул нь тийм биш байгаасаа л гэж бодоод байгаа. Өөрөөр хэлбэл хүн ер нь ямар ажил эрхэлж байгаа, юу зорж байгаа, мөрөж тэр зүйлдээ маш их цаг хугацаагаа зарцуулдаг. Тэгэд яг тэр мэрэгчнүүдийн үгийг сонсдог. Ийм л байгаасаа гэж бодоод байгаа юм л да миний хувьд бол тий. Яг л зөв их сурвалжаасаа мэдээлэл авч тэр зөв их сурвалжаа хүлээж идэг тий. Тэрнээс бусд үед бол урд ажилтал анхаарат. Урд ажиллал бид нар үнэхээр сайн хийж чадах юм бол тэгэл энэ улсын хөгжлөд чинь бас нэг том хүчин зүйл болоод явж байгаа учраас. Ийм хандлага. Тэгээд дээрэс нь бид нар энэ хандлага хүүхдүүдийн хандлага гэдэг бүх зүйлийг өөрсдөө үлгэр дуурааж үзүүлэх ёстой тий. Дор хайл нэг самбар дээр нэг цэг зурдаг шүү дээ. Цэг зурчаад юу харагч ийм гэхээр цэг харж ийн гэдэг биш. Сайхан цагаан таллыг харж ийн гэж яагаад ч цэлгэр том талбайг харж ийн гэж яагаад. Эсвэл тий юу гэдэг энэ хандлагыг өөрчлөх гэдэг юм л да. Нөгөө бас нэг юм зураг явж байдаг шүү дээ. Нэг гудамжинд цэвэрлэгээгээд явж байгаа нэг ээж нь хүүхдтэй чи хичээл хийхгүй ийм болно шүү гэж ярьдаг. Гэвч нөгөө зурган дээр тайлбар нь байсан гэхээр миний хүү одоо ирээдүйд энэ хүмүүсийн ажиллах энэ орчин тий амьдрах энэ орчныг илүү сайхан болгохын төлөө ингэ сурч хөгжих ёстой шүү гэж. Ерөөл ийм хандлагын асуудал эцэг эхчүүдийн хүүхдүүд үлгэр дуурайл үзүүлж энэ асуудлууд ерөөсөө энэ бүх ийм энгийн зүйлээс л бас эхлэнэ гэж хараад байгаа юм л да. Тэгэхээр бид нар бас өөрсдийн хандлагаа өөрчлөх ёстой. Өнөөдөр энэ 3 сая монголчууд уул нь бид нар 10 сая байсан бол хөгжин 20 сая байсан бол хөгжин биш юм а тийм. Нэг хүн 3 хүний дайтай сэтгэж хөдөлмөрлөж чадах юм бол бид нар энэ улсууд юу авах тий дорол хөгжөөд ирэх юм боломж байна. Тэгэхээр бол энэ хөгжил бол ойрхон гэж уул нь харж байгаа юм. Дор хаяж 2000 даа шүү дээ. Энэ ихээ татаад сая дилийн юм хэлчихсэн. Би юу хэлэх гэж байлаа гэсэн бэ тий. Гэхдээ ийм олон нэг гой залуучууд донд орцсон ч. Алийг хэлээд байна. Загас бол живхээ мартаад өгчий гэсэн ч. Би сая ингэж хэлэх гэжсэн. Сошиал орчин биш тэ нэг ийм хандлага байх шиг байгаа юм. Тэг бүх хүн бүх юмны талаар мэдэх ёстой юм шиг. Тэ одоо жишээлбэл би биеийн тамирын багш хүн тэ. Тэгэхэд надаас элдв юм бити асуул та тэ. Тэгтэн би мэдхгүйгээд хэлчмээр байгаа байхгүй тэ. Гэтэл ингээд мэдхгүй байх юм бол айгүй тийм эвгүй байдалд ороод тэ. Нэг тех юм шиг ийм хандлага бас айгүй хажиглагдаад байгаа. Мэдхгүй юм а мэдхгүй мэддэг юм а хамгийн сайн мэддэг байвал бас уул хариуч бол тийм гоё арай нэг тийм цэгцтэй болох юм болов гэж би бодогдоод байдаг. Үнэхээр гоё мэтгэлцээ тухайн асуудлаар мэтгэлцээ үл үнэхээр өөрийгөө бэлэн биш гэж бодож дөнгөцгөн авсан мэдээлэлээр бид нар хариулт үзүүлэхээс төлөө нэг цаг гаргаж агаад
бүрэн судлах хэрэгтэй. Тийм яг тэгмээр байгаа. Харин олон их сурвалжаас авсан мэдээллээрээ ярилцаж байна. Энд ийм сурвалж байна, энд ийм байна. Энийг яагаад ингэж одоо дүгнж байгаа юм те? За хүмүүс ч асуугаад байгаа ш дандаа. Өөш танаа их хурлын гишүүч бүгдийг мэддэм юм уу гэдэг. Тэгээ айгүйх гайхаад байдаг ш. Яг бүх сэдвээр ярьж байгаа. Бүх юмны дарга юм уу? Бүх юм тийм байгаа ш. Тэгэхээр би Английн парламентын танхим суглал ярина. Би зөвхөн эдийн засгийн чиглэлээр ярьдаг бол тэргэл юм. Тэгээ өөрөөр ярина. А зүгээр санал хураах болохоор хонх дуграал. Тэгэл хурж ирэл үүдэндээ бүртгүүлэл орж ирээ санал өгч. Буцаа гараа авчих. Яг л чиглэлээр ярина тийм. Бүгдийг мэддэг хүмүүс байхгүй ч мал ярина. Тийм ч учраас би өнгөрсөн 4 жил ч их тэгжил явсан. Ерөөс өөрийнхөө мэддэг юмыг мэдсэн шиг мэдъя. Тэгээ бүгдийг мэд. Тэгэхээр сошиал дээр чинь бүр эрдэмтэд төрчөөд шүү дээ. Тэ бүх юм. Тэр аягүй хэцүү аа. Тэгэхээр өнөөдрийн эндээс бол дүгнэхэд бол зүгээр хандлагаа бол бүгд өөрчлөхийн төлөө явах хэрэгтэй. Дэлхийд дахин ч өөрөө тэ манай мэдлэг чадвар дадлыг үнэлнэ гэж боловсролын хуулинд заасан байгаа байхгүй. Уг нь мэдлэг чадвар хандлагыг бид нар үнэлж бэлдэх хэрэгтэй мэн хүүхдүүдийг. Тэгэхээр мэдлэг чадвар хандлагын төлөө явъя. Тэгээ энэ хандлагаа өөрчлөхийн төлөө энэ бол анхан шатны гар утсаа бариад эхлэхээс чинь юун дээр лайк дарахаас ч тэгээ юун дээр комент бичгээс ч магадгүй хүүхдүүдэд те залуучуудад ингэ хэлэхэд бол үнэхээр хандлагаа өөрчлөхийг бол тэр гар утсаа барихаас чинь эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр хүндэлдэг танд зөв мэдээлэл өгдөг хүмүүсийгээ дагаж тэр хүмүүсээр үлгэр дуурайл авч яв таалагдахгүй байгаа бол заавал алба байхгүй. Тэ оюутнууд хуушурны ганзанд ороод хоол идэхдээ бол ямар их тостой юм бэ гэж хуушураа идээд дуусгачихж байгаа шүү дээ. Хоолоо муулсаар байгаад идээд дуусгах шаардлага байхгүй. Тэ хоол болохгүй л байж шүү дээ. Тэгэхээр үнэхээр дургу байгаа бол орхиод өөрийн хүсэл сонирхдаг зүйл рүүгээ явж ингэж сонголтоо хийж байгаасаа гэж хүсэж байгаа. Миний зүгээс бол зур та нартай ярилцж байгаа надад бол сайхан байна. Яг тэр яг шинэ үе те одоо юу хүсэж байгаа, юуг мэдж байгаа гэдгийг бүр одоо та нараас сонсхийг хүсэж байна. Ягаад тэгэхээр би ч бас Instagram-да ороод Facebook-д орохоор төөрөөд бас бастайгаа адилхан шүү дээ. Facebook-д ингээ эргүүлэнгүүд чинь бас өнөө худлыг нь ялгах гэж цаг шаардж байгаа шүү дээ. Тэгэхээр те Instagram-д орсон зарим нэг ингээд тэгээ энэ дотор хэрэгтэй найл уу хэрэггүй найл уу бас цаг хугацаа шаардж байгаа байхгүй. Тэгэхээр юм шүүлтүр байнга ингээд хийж байгаа учраас одоо та нартай ярилцж байгаа над сайхан байна. Би зүгээр одоо залуу одоо тий бас их хуралд гарсан одоо шүүнийхээ хуваар тий нэг талаасаа залуу хүнийхээ хуваар нөгөө талаасаа бол одоо зөвхөн нэг тойргийг биш тий бас залуучуудад төлөөлөх гэсэн. Чи залуу хүн байж хэлээч гэдэг би ийм тойргийг сонгох хэрэгтэй болчиход шүү дээ. Миний тойрог гэдэг чинь тэр залуучууд тэгэхээр хэлээч та чи залуу хүн бол хэлээч. Залуу хүн бол хэлээч тий. Чи арай ойлгох байл мэдээч гэдэг ингээд над чинь маш их шөөмжлөд ирж шүү дээ. Тэгэхээр түүнийг хийхин тулд би залуучуудтайгаа хамт байх хэрэгтэй юм байна. Тэ тэр залуучуудыг сонирхдаг тэр Instagram дээр нь тэр Facebook-д нь тэ залуучуудтай группт орж мэдээллүүдийг авч явах хэрэгтэй. Над чухал болохоос биш. Зүгээр л өдөр тутмын сонингоо уншаа тэрнээсээ гардаггүй байх юм бол яг өнөөдөр хэрэгцээг бол мэдрэхгүй л тэ. Тэгэл нөгөө нэг Төвшин баярыг шаалаад байхгүй юу? Энд чинь нөгөө гинтс пүнгэд ингээ явцсан чинь. Тэгэхээр чинь аягаад энэ чинь өөрийгөө 20 нас мастай гэдэг л. За тэгээ төрсөө төрш. Аргагүй фолловеруудаа хүндэтгээд өөр төрсөө төрөөр хүртэл орж штэ. Ингээд саяга сонсохоор ингээ бүгд яг хандлагаа өөрчлөх хэрэгтэй байна. Залуучууд гэдэг дээр яг сүүлийн дүгнэлт нь яг бүгд нэгдээд байна тий. Тэгээ би яг энэ дээр бас хандлага гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Бидний харах өнцгөө хэлээд байгаа юм болов уу гэж бодсон байхгүй. Тэгээ би яг сүүлийн одоо яг 6-7 жил Шведэд амьдралаа л дээ. Тэгээ тэнд байгаа ингээ залуучууд яг өөрийнхөө үеийн залуучууд ер нь яг юу хийж чинь, надаас доошоо юу хийж чинь, нөгөөний хандлага яаж ийн гэдэг ингээ харлаа л та. Чи яг үнэндээ бол бид нар бол маш их хайрцаглагдсан байдаг юм биш. Бид нар бүр багаасаа 10 жилээсээ эхлээд хайрцаглагдсан байсан учраас сошиал дээр ямар нэгэн мэдээлэл явахаар тэн дээр амар эмзэг хүлээж авч яг л хайрцагнаас сэтгэж чадахгүй учраас тэрийг сенсац болгоод байгаа юм байна л те. Яг энэтэй адилхан Шведийн залуучууд бүгд Instagram хэрэглэж байгаа юу? Facebook хэрэглэж байгаа. Гэхдээ тэд нар шиг 7 хоног болгон тийм бүү мэдээллүүд явддаг юм билээ. Яг үгүй тэд нар чинь хайрцагнаас гадуур сэтгэдэг учраас тэнд ямар ч мэдээлэл явж ирсэн. Айл хэдийн их сурвалжийг хаанаас яаж мэддэг. Дээрэс нь бүх юм
шал өөрөө сэтгэдэг учраас тэнд итгэхгүй тэрийг цаашаа шеэрлээд авах шаардлага байхгүй. А юун дээр лайк дарж, юун дээр одоо юу яхаа айгүй сайн мэддэг юм бэл. Нөө сэтгэлгээ нь хайрцаглагдаагүй учраас бид нар амар сэтгэлгээндээ хайрцаглагдсан байна гэдэг юун дээр мэдсэн гэхээр нөгөө комеди лабын нэг нүцгэн зураг тавьчихсан шүү дээ. Тэн дээрээс би мэдсэн баг. Бид нар бүр нүцгэн ирчүү зураг авахулах тэрийг харж чадахгүй болтлоо хайрцаглагдсан байгаа байхгүй. Тэр чинь болохгүй юм байж тээ гэдгийг тэр доор нь одоо бүр алаан болж байна. Тэнд дээр нэг хүмүүс залууч нүцгэл ахуулцад байна шүү дээ. Яаж чадсан те? Тэгэхэд бид нар тэрийг харж чадахгүй болтлоо хайрцаглагдсан байгаад л харамссан байхгүй. За бас нэг охин саяхан нэг аимшигтай өгтэй дууллаа шүү дээ. Тэгэхдээ тэр охиныг яг тийм юм шиг бид нар бодоод байгаа байхгүй. Тэгэхдээ яг үүндээ бидний айс топийнхан бүр тэрнээс 7 дуу дуулдаг гэсэн биз дээ. Аяач гэдэг байсан шүү. Тэр жоохон охиныг бүр тэрийг дуулж байгаа юм чинь шүү. Тэр жоохон охиныг тэрнээс одоо тэгж дууснаар нь тийм гэж бодоод байгаа байхгүй. Яг тийм болоод бид нар хайрцаг үзсэн байна. Сая тэр дууг нь би хүртэл энэ дээр татаал авчихсан байна. Сонсч энэ хоёр дахь нь хараа. тийм Тэр дуу хараа хоёр дахь нь нөгөө шүү дээ. Чи үдээр тэр 168-ын дуун дээр яаж бүжиглөө? тийм. Тэгэхээр бид нар хайрцаг сэтгэлгээгээл энийг л өөрчилчих хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар энэ бүх мэдээлэл дээр ингэ сенсацлаа бүм болгоод шаардлага. Дууг нь бүр татаад авчихсан. Сонсоод машин дотор. Нэг юм айгу эргэлзээ төрүүлж байгаа хгүй. Биднэрт яг хин хизээ хаанаас энийг болно, энийг болохгүй гэдэг мессеж өгөөд байгаа юм бэ гэдэг нь амар сонирн байгаа байхгүй тий. Тэгээд би тэгтээ сүүлд бодсон одоо хамгийн их бид нар чинь одоо юу яагаад шүү дээ. Хамгийн их нөлөөлж байгаа юм тэр Монгол тулахны 100 эрхэм байна тий. Тэгэл нэг юм яг улмал хайрцаглаад л байгаа нэг тийм хідэн контентууд байна. Улмал ингээд миний чигээ хайрцаглах ёстой л доо. юу гэсэн үг юм. Та тэр тайлбар хийдэ яагаад зарим юм бол хайрцагндаа л авах хэрэгтэй шүү дээ. яагаад юу хайрцагндаа байх хэвээр юу хайрцагндаа. Тэгэхээр чи бид нар нөгөө машин дээр яваад байгаа мэдээлэл чи бүгд Одоо жишээлх юм бол хардаа ингээд их орон илгэн садан гэл тэгэнгүүт бид нар ингээд нэг жоохон уул усан явуулж яснаа шууд ингээд сайлын юун дээр байгаа эмээ орж яснаа мөөм зөөмөө хүлж байгаа ээж болоо тий. наа чи яг Яг ингэж л тавиад байгаа. Жишээж энэ аахгүй. Одоо жишээ би нэг юмыг аюусаа ойлгож байна. Одоо их орон тий илгэн садан гэд Монгол хүүхдээс асуувал яа харахгүй хиний хийсэн юмнуудыг хэлнэ. А тэгвэл шивэд хүүхдээс их орон илгэн садан гэж юу вэ гэж асуувал хизээж адуумал уул усыг хэлэхгүй. Тийм магадгүй тий. Тухайн орон нутгийг хөгжүүлсэн. Энэ чинь бидний хайрцаглаад байна гэдгийг хэлээд байгаа байхгүй. Би жишээлх юм бол их орон гэж юу вэ гэвэл тухайн орон нутгийг хөгжүүлсэн хэн нэгэн инженерийн нэрийг инженер хүний нэрийг хэлмээр байгаа байхгүй тий. Энэ их орон байж болох шүү. Тэрнээс тэр адуумал юм шүү байхгүй. Уул ус юм шүү байхгүй. Бараг л зурагтаар чинь биднээс бараг л мөөм өх нь холгуул ингээл Ижил хайрцаглаад байгааг нь хэлээд байгаа байхгүй. Зөрөнжтэй байлаа шүү дээ. Одоо яг миний бодлоор эх орны угаасаа тэр чинь манай нөгөө үнэт зүйл гэж байна шүү дээ. Өөрсдийн соёл иргэн шил Слоган символ ч юм уу. тий одоо энэ culture соёл гэдэг талаасаа Янис энэ бол эх орн биш юм аа харж болохгүй. Эх орн гэдэг чинь чи өөрөө чамаас амар нөгөө нэвтрүүлгийн шүүн гайс ороод байна. бид нар хардаа их оронч үзэл үндэсний үзэл хоёрыг хольж солиод байгаа юм. Үндэсний үзэл буюу Тийм үндэсний үзэл. Гэлгээл яваад байгаа. Арай дэндүү аваад байгаа байхгүй тийм. Одоо тэгэхээр энийг үзэж байгаа залуучууд ерөөсөө бид нэр харах өнцгөө одоо тэр хандлага гэдэг юм чинь ерөөсөө энэ хайрцагнаас гарья. Хайрцаглагдсан байж л бид нар энэ бүх мэдээллүүдийг бүүн болгоод 7 хоног болгон хит мэдээллүүд гаргаад байна л гэдэг. Яг багцлах гэсэн чинь буцаад ингээд одоо ер нь ингээд шууд За багцлаа. багц. За одоо ийм ингээд түрүү орчиж байгаа нь гоё юм шүү. байж тань. Одоо ийм байгаа байхгүй. Би ингээд одоо хөтлөгчийн бүрийн эрхээ идлээ гэдэг шиг. Позишныг эргээд Ийм бай. Ерөөсөө хүн Зочин болчиход байна. дэндээ хүмүүс орж ирээд энэс тал талын мэдлэг орж ирээд шүү. Одоо хандлага өөрчлөлгөө ярьлаа шүү. Хандлага өөрчлөл. Хайрцагдлсан сэтгэлгээнээсээ гар гэдэг. Одоо би нэг юмар ингээд давчлаад хэдүүлээ дараагийнхаа сэдвээр оръё заяа. Юу гэхээр одоо тэр 97 оны магадгүй би өөрөө их кино үздэг болохоор магадгүй Джеймс Кэмероны Титаник тий. За шинэ бүртгэл Life is Beautiful. Энэ гурвын гурвуулангийнх нь төгсгөл хүн ер нь аль цаг үед хүнлэг байвал амьдрал сайхан юм байна гэдэг харж шít. Тэр онгоцон дээр одоо хүмүүс хоорондоо алцаал явж байгаа төгсгөл гэж зүгээр нэг тий нэг баян айлын хүүхэнд дурлцсан залуу хошоор гаргаад за маа чи энэ онгоцонд цуугаал өөрөө хөлдөл өгцөн нэг хайрын түүх ч юм уу тий. Хүүхдтэй худлаа ярьсараад танк хийдэг тэмцээнд орж ингэж яхад нөгөө хүмүүс нь
яг тэр хандлага нь өөр байсан баг. Хайрцагнаас гадна харагдсан. Нөгөө хүмүүс нь бүгд ингэ те ингээд бүр герман цэргүүдэд ингээд боол утсан баг. Аав нь ганцаараа цоглог гарч ирэл. Өнөөдөр өндөр оноо авсан хоёулаа танкнд явна. Тэгэхэд хүүхэд нь өөрхөн амт аав нь тэр нэг 20 лагерт ороод үхсэн байхад аав нь төрүүлээд ингээд танкнд яваад танк нь ирчлээ төгсөж байгаа нь бол одоо хоолоо молоо заграа яах гэдэг нэг шиг. Тийм хүнлэг байх хэрэгтэй байна. Манай хүмүүс хоолоо загэр гэдэг яриа чи гэртээ бэлдээ. Үгүй. Гэтэ яг би шиг аав маав гэж ингэ орж ирдэг баг. Манай аав чи өөрөө яг ингэж бас би бас баярлдаг баг. Одоо энэ байхгүй ч гэсэн ингэж намаа бүх цаг үед юм киногоор хүмүүжилсэн баг. Би төр ч гэсэн ааваар нийлж танилцсан шүү дээ. Манай ах чи анх Тимон болоод гэдэг шиг тухайн үед хийж бадж идэг те. Би төр ч хороолт нөгөө манай TG Entertainment-ийн юм ах байна. Одоо яг бас хөшөөн гэж болох ч гэсэн ах маань байна гэдэг чинь нөгөө хууч нэг байрны ах гэдэг школоор яваад байгаа байхгүй. Хэдий би юм том болсон ч гэсэн одоо манай ах шүү дээ. Өвөөс чинь учирлах орж ирээ тухай Тимоноор орж клип мэлип үзэл те. Тэгэл битгаар яг анх клип аав дээр авчих манай аавч нэгжсэн баг. Йоо чи масктай дуулж байгаа юм одоо яах юм бэ? Палс дуул масктай явах юм гэдэг те. Шилдэг байж тээ майшлага шууд урдуур нь оруулаад те. Тухайн яг манай аав чи бас жоохон хүнд гараа байсан шүү дээ. Шууд хилчдэг. За энэ болохгүй. Энийг олон нийтийн телевизээр гарч болохгүй. Ганцаар нь 21 аймаг гараад. Тэр чи өөрөө бас юм соёлын бодлого байсан байхгүй. Тий. Тэгэхээр бид нар өөрсдөө яг юм хүнлэг аль юмаа мэддэг. Гэхдээ монголчууд ч бас нөгөө талаараа өөрсдөө сайшаах юмаа сайшиж чаддаг. Гэхдээ дотоод монгол хүнээ үлж чадахгүй байхгүй. Яг одоо нэг сул гап нь сошиал чигээр өөрөө чанарыг аягүй буулгаж байгаа бас. Аягүй нэг талаас яагаад тэгэхээр бид нар чинь клип хийгээд дөрөвдөд хийтер би нэг 2 минут яриад клипээ тавиал би болж байгаа байхгүй. Энэ бол миний аягүй том хүсэл. Тэр хит entertainment тэр миний клип гараад би нэг дундуур миний клип шинэ клип гэдэг нэг давкахтай хамт ингээ яриа өгөх. Тэгэл тий одоо хитийн давка гэдэг хүнтэй би яриа өгчлөө. Клип гарчлаа. Тэгээ би баг од болчихж байгаа байхгүй тий. Гээд ойлгочдөг. Яалч жоохгүй орой хүүхдүүд залуучууд бүгдээрээ дөрөвд өдөр хитийг тавиал үздэг. Маргааш нь UBS Music-ээр 5 сар өгөхөд тэгэл ер нь яваад хэдэн мянган тэгэнгүүт би хит гэдэг тэр нэвтрүүлгээр би өөрийнхөө клипийг гаргах гэж би одоо маш их ажиллаж байгаа байхгүй. Сэтгэл гаргаад, ажиллаад, бэлдээд, гоё юм хийчихсэн. Тэгэхгүй бол тэнцэхгүй, минийхийг авахгүй гэл тэр хүнтэй ярьсан өгөхийн тулд би үг хэлээ бэлдээд. Тэг чи одоо бол нэг сошиалч юм бол зүгээр л гар утсаараа ингээд нэг клип авсан болоод те шүлэг бараг бичихгүй нэг хэдүүг холбоод те тэгээд тэгсгээл сошиал дээр ингээд дагаж нэг хэлбэл. Тэнгүүд тийм одоо чанар айгу буутгаж байгаа мэн л да сошиал юм бас. Тийм учраас би нөгөө хайрцаглаа гэдэг байгаа чинь гол нь. Чи энийг бас чанар муутгасан гэж хэлж болохгүй. Яагаад гэвэл сонирхол өөрчлөгдсөн. Сонирхол уучлаарай. Таныг дуулдаг байхад яг тэр бол окей. Бидэнд бол окей. Одоо Вандибог сонсдог үе хүүхдүүдэд наад дуу чинь чанаргүй гэж бидний хэлвэл ийм болно шүү. Яг 2 3 үг хэлж ийгээд ингэж байна. Би чи ингээд үе үеэрээ өөр юм сонсоод байгаа. Baby чи одоо ерөөсөө бүүн болоо үстэй. Justin Bieber baby-гээс өөр үгүй. бэлддэг байжээ. Одоо ерөөсөө бэлдэхгүй бас бэлтгэлгүй бас задгаа аваад байна шүү гэдэг нь. Яг би тэрийг хэлж байгаа. Тэрээс би бүх хамтлагийг үүсгэв шүү дээ. Би бол тэр Вандебог ч юм бол аягүй сонсож байгаа шүү дээ. Сүнхий сонсож. Айгүй тийм. Аягүй гоё хамтлаг өндөртэй зочд байна шүү. Очоод юу бодож байна? Тэрийг мэдхийг хичээж шүү дээ. Би тренд бол яг бол миний сонсож өссөн дуунууд миний сонсож өссөн дуунууд бол одооны одоо залууч хүүхдүүдийн сонсож одоо өсөж байгаа. Одоо тэрийг дэлхийн хүртгүлээ зөвшөөрөө сая тэр Grammy Awards дээр чи хин 4 шагнал авч байгаа. Тэрний дуунуудыг сонссон биз дээ. Зүгээр л нэг юм байгаа. Тэгсэн чинь Billie Eilish нөгөө Eminem Lose Yourself явдаг шүү дээ. Тэгсэн чинь царайных нь ингээ ойлгохгүй юу яваад байгаа гэж байгаа. Тэгэхээр Оскар дээр сая тэр би нэг үрээс өгөөсгөө шүү. Та нарыг сонсох гэж би байгаа шүү дээ. Яг багсгаар багсгаар буцаа задарчаад. Тэгэхээр анализ хийгээд. Тэгэхээр ийм байна. За багслага уурч уу. Би Univision үздэг байсан. Би тэ хэлээд Univision контент юм уу? Одоо Univision үздэг гэснээр хинрүү хараад байгаа. Багцын дараа бүхэнд дараагнаар ороод ирсэн ямар хэцэн бэ? Тэр одоо ийм бэ. Сошиалд хандахдаа комент бичихтэй хүний цаана хүн тэр цаана гэр бүл байгаа гэдгийг ухамсарлаад аятайгаа үг хэлэхээр бичээд тий бити худлаа гүтгэлгэнд авт. Тэгээ ийм одоо түрүүний нөгөө нэг юу ч орчуулж юу гэх юм те. Certificate гэж юу гэх. ABS-ний итгэмжлэгдсэн одоо тийм мэдээлэлээс авчий гэсэн жагт. Тэгэхгүй ийм бити ийм цөөхүүлээ 3 саяхан мөртлөө 3 тэрбум хүн хоорондоо алдчихж байгаа юм шиг байдаг болчмоор байна. Тэгэхээр энэ нэвтрүүлгийн бас
нэг уриалга нь хандлага өөрчлөе. Хайрцагтай болий. Тий. Хайрцаглагддаг сэтгэлгээгээ нэг болио. За Уг бол энэ л явахгүй. Энэ болохгүй байх биш. Би яаж байгаа вэ гэж бол өөрийгөө бодож хараа. хэрэгтэй тий. Дараагийн нэг асуултаа тавья. За эх оронч үзэл гэж юу вэ? Одоо 6 жил шивэд байсан. Энэс асууя. За. За эх оронч гэдэг үзэл бол зүгээр яг товчхон хэлэхэд ингээд зарим нэг улсууд ингээд би эх орноо бодоод карманда хогоо хийгээд аваа явж гин гэ тэ. Ингээд за тэнгуүтээ би эх орноо бодоод ингэж гин тэ мод тарьж гин ч гэдэг юм уу ингээд нэг тиймэрхүү байдлаар энэ эх оронч гэдэг үзлийг ойлгоод авч тэр нь айгүй харамсалтай санагдсан л да. Яа харахгүй л хогоо гудамжинд хаяхгүй нэг чинь зүг ёсны хэрэг шүү дээ тий. Одоо нөгөө бид нар 0-д орчоод хайштай 0-ийн цаас хэрэглэх нь усаа татах нь ойлгомжтой асуудалтай яг адилхан байхгүй. Энэ болоод хогоо хаяхгүй явж байгаагаа би эх оронч гэж ойлгож тэрийг хутгаж ойлгож байгаа харамсалтай. Миний бодлоор эх оронч гэдэг үзэл юу вэ гэхээр яг л эхлээд нэгдүгээр их хэлээрээ зөв сайхан ярьцдаг тий. Энэ Монгол гэдэг хэлээрээ. Дээрэс нь үр хөвгтэй яг энэ Монгол гэдэг хэлээрээ одоо ингээд яг монгол хүн болгоо өсөгчдөг тий. Дараа нь үр хүүхдүүдээ яг энэ эх орондын нийгэм рүү зөв хүн болгоо гаргачвал би өөрийгөө за ёстой үнэхээр Монголын эх оронч хүн юм байна гэж өөрийгөө үнэлэх юм байна. Би л тэгжил өвдөө боцсон. Яг тэр нөө хог мог гэдэг чинь яг бас байж болно шүү дээ. Жишээ нь ийм байдаг байхгүй. Та нар анзаарвал монголчууд гадаадд очихороо гадны гудамжинд хизээш хүлсэн хайдаг байхгүй. Хаяхгүй хогоо хайдгүй байхгүй. Тэгээ ахуулаад цэмбэ гэдэг байхгүй. Тэгээд хүмүүцсэн бэ. Тэнгүүтээ Монголдоо буунгууд амар соёлтой гадаадаар явдаг байхгүй. Монголчууд соёлтой чаддаг байхгүй. чаддаг тий амар чаддаг. Монгол улсдаа буунгууд ирчлээ тэр ПХ наач түү гэл ингээд яадаг. Үгүй энэ чинь энийг эх оронтой ерөөсөө эх орончтой хольж ерөөсөө болохгүй юм чинь. Ёстой нөгөө түрүүний жорлонд ороод усаа татах яг л ёстой яг тийм л. Тэр бол эх оронтой холбоогоор хийх Ёстой хийх ёстой өөр соёл үүрэг байхгүй. Тэрийг холиод идэх нь л жоохон харцлаа. За энэ нэг юм гой үнцг өөр юм ярьлаа тий. Эх оронч үзэлтэл хүн болгон өөрөө өөрсдөө бас тайлбарлаж байгаа. Тэгээд олон талаас харах ёстой. Тэгэл бидний одоо тайлбарлах бүхэл зүйл бас эх оронч үзлийн нэг хэсэг баг тий. Тэгэд ер нь тэгэл бие бинийгээ хайрлахаас л эхэлнэ. Тэг газар нутаг уул усаа бас бүх зүйлээ хайрлахаас л эхэлж байгаа л ийм л зүйл. Тэгж харж байгаа. Товчхон доо. бүх зүйлийг хайрлая. Би ч одоо эх орончтой өдөр гэхээр хим ярих гэдэг. Яри. Их цаг өгье даа. Хим ярихгүй. Боллоо. Тэгээд энэ яг энэ 3 дугаар сарын 1-ний өдөр чинь хүмүүс айгууг ингэж янз янзаар тайлбарладаг байхгүй. Энэ чинь айгуух юм уу? Улс төрийн маргаантай сэдв юм байна л да. Нэг хэсэг чинь нөгөө ингэж манайхан чинь баяруудыгаа хүрт хуваагаад авцсан. Тэгээ одоо Чингис хаан Сүхбаатар хоёроо хоёр намч хуваагаад авцсан юм шиг юм байдалтай байлаа шүү дээ. Тэ одоо 11 сарын 26 болвол энэ чинь баг ардын намын баяр шиг нөгөө ингээ хуваагаа авцсан юм шиг. Тэнгүүд Аржилсан намынхан болохоор Чингис хааны өшөөнд цэцэг өргөдөг. Ардын намынхан болохоор Сүхбаатарын жанжны өшөөнд цэцэг өргөдөг. Гэл тэгээ иймэрхүү нэг юм улс төр. Яг тэр өнгөрсөн түүхийг бол ерөөсөө хүн үүсгэж болохгүй. Тэгээ энэ бол түүх. 90-ад оноос өмнөх түүх бол Монгол төрийн түүх штэ. Тэгээ энэ түүх чинь өөрөө тухайн цаг үедээ нэг л нам л байсан л байхгүй да. Тэнд чинь олон нам байгаагүй. Тэгэхээр тэр тухайн цаг үе одоо 1900 одоо 11 онд Манжийн даралт 220 жил болцсон Монгол улс чинь тэгээ 11 онд үндэсний их чөлөөний хөдөлгөөн хийж исэн үе бол яг л 90-ад оны хувьсгалтыг хийжлэх. Яагаад гэвэл 11 онд тэр хаант Орос улсад хувьсгал болоод Хятадд одоо Сянхаа хувьсгал хийж болоод шин засгийн бодлого хэрэгжүүлээгээл бусад улс орн нөгөөмөл Манжийн даралт колон байсан улсууд босч ирээл нэгдээл одоо энэ Манжийн даралаас гарах хэрэгтэй. Тэгээ ингээ Манжийн даралаас Монгол улс ингээ 1911 онд гараад тэгээ явж исэн чинь тухайн улсыг гадны улс орн зөвшөөрөхгүй тусаар тогтносон улс гэдгийг хөршөөдөнд зөвшөөрөхгүй зүгээр л нэг юм хэсэг бүлэг нөхдөд байсан биз. Тэгээ 1918 онд ч Монгол ч нэг 500 мянган хүнтэй 6 дахин баг хүн амтай. Тэгээ дундаж наслалтны 35 настай. Өнөөдөр 70 нас хүрчээд шүү дээ. 35 нас дундаж наслалттай. Тэгээ одоо ямар нэгэн соёл байхгүй болцсон. Тэгээ нөгөө Манжийн даралд орцсон. Эд хөрөнгө баялаг юу ч байхгүй. Өвчин зовлонд баригдсан юм л ус байл шүү дээ. Тэгэхээр тэр үед чинь хэсэг бүлэг хүмүүс нийлээд тэр 20 оны одоо энэ 6 дугаар сарын 25-ны гэдэг өдөр чинь энэ Монгол ардын нам гэдэг юм нэг нам зохион байгуулалтанд орж штэ.
Одоо Төвшин баяр тэнд бухимдаал байна. Би тэнд бухимдаал, тий хатнаа бухимдаал байна гэдэг шиг тий бүгд ингэ бухимдалтай. Гэхдээ дундын нэг юм зорилттой. Бид нэгдэх ёстой, улс орноо тусгаар тогтносон болох. Гэхдээ нийлэх ёстой гэдэг юм дээр нийлээд Монгол ардын намыг байгуулахгүй юу? Тэгээ байгуулагдлаа гэдэг ингэ зарлцсан. Гэтэл тэрэн дотор нөгөө нэг бүтэц зохион байгуулалт байхгүй. Хин юу хариуцах нь ойлгомжгүй, хэн дарга нь ойлгомжгүй, хэн цэрэг нь ойлгомжгүй, ямар хөтөлбөртэй байх нь ойлгомжгүй, ямар зорилт дэвшүүлэх нь ойлгомжгүй байсан юм. 21 он гараад тэр 3 дугаар сарын 1-ний 1, 2, 3-ны өдрүүдэд ингээ хуралдаад дарагтай болоод одоо чиг үүрэгтэй болоод тэгээд нөгөө хөтөлбөртэй болоод зорилттой болоод тэгээд тухайн цаг үеийнх нь нийлж шít. Тэгээд нийлээ явж исэн чинь ингээд нөгөө анх намаа байгуулад мөрийн хөтөлбөртэй болоод даргаа сонгоо ингээ явж исэн чинь дахиад 8 дугаар сард нь одоо энэ бошхыг хаалх залуучуудын эвлэгээд Монголын анхны одоо залуучдын байгууллага нийлт одоо чой болсон тэргүүтээ хэсэг залуучууд нийлээд тэр үзэл бодлыг дэмжиж эхэлж шít. Тэгээд залуучууд нийлээд нам нийлээ. Ингээд 21 онд ардын хувьсгал яллаа штэ. Тэгээ бодож ирсэн нөгөө нэг залуучууд чинь нийлцэн зохион байгуулалтанд орсон учраас за бүгдээрээ тусгаар тогтсон улс болох хэрэгтэй. Түүнийд бол үндсэн хуультай болох хэрэгтэй байна. Тэгээ нөгөө нэг дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөөр цаасан дээрээ суугаад үндсэн хууль болгоод тэгээ 24 онд анхны үндсэн хуулиа батлаад тэгсэн чинь биднийг хэд зөвшөөрөхгүй байж таа гэд зөвшөөрүүлэхийн тулд явж эхэлж байна. Оросоор зөвшөөрүүлэх те Хятадаар дэлхийн эх орны дайны дараа те дэлхийн 2 дугаар дайны дараа 46 онд Хятад Монголыг зөвшөөрөв. Ингэж нэгдсэн үндэсний байгууллага 61 онд гишүүнээр хэлсээд тэгээ энэ бүх 90 оны цаг хугацаа чинь тэр сансарт нэлсэн шинжлэх ухааны нээлтүүдийг хийсэн за энэ үйлдвэр завуудууд байгуулагдсан өнөөдөр уулын баяжуулах эрдэнэ төвлөрд байгуулагдсан бүх энэ түүхэн цаг үе чинь хэний ч өмж биш штэ. Энэ чинь бидний өвөг дээдсийн өмж штэ. Тэр тухайн цаг үе бидний одоо тэ өвөг эцэг одоо өвөг дээдс бол тэр тусаар тогтнол Монгол улс байгуулалт явж илсэн баг. Тэгэхээр залуучууд бол энэ түүхийг бол хизэж үүсгэж болохгүй. Энийг үнэн мөнөөр нь цаашдаа бид нар авч явах хэрэгтэй. Ингээ 90 оны ардчилсан хувьсгал гараа ингээ өмчтөө болоод ингээ бид нар чинь түүхэн цагийг даваад ингээд өнөөдөр 90 онд төрсөн хүүхэд өнөөдөр 30 нас хүрчээд шүү дээ. Тэ? 90 онд 20 настай одоо хувьсгал хийжсэн хүмүүс 50 нас хүрчээд шүү дээ. Тэ? Тэр үед 30 таа байсан 60 хүрчээд байж шүү дээ. Тэ? Тэдний ач зээнэр нь өнөөдөр 30 нас хүрчээд ирээдүйн 30 жил юу вэ гэж сууж шүү дээ. Тийм учраас би залуу хүнийхээ ирээдүйн 30 жил бид хин ямар залуучуудтай тэ ямар үеийнхэнтэй хамтдаа ирээдүйн 30 жилийн бүтээхийг одоо нөгөө яриад байгаа учраас хүссэн үсээгүй өнөөдрийн хэрэгцээ шаардлага энэ залуучуудын юмыг сонсоос өөр аргагүй байхгүй. Тийм учраас би тэр нөгөө Instagram гэдэг байгаа чинь гол санааж тэнд чинь залуучууд байна. Бид нэг үед ажиллаж амьдрах ирээдүйн 30 жилийн Монголыг авч явах залуучууд чинь тэнд хөгжиж гин хүмүүжж гин. Тэгвэл тэднэртэй өнөөдрийн зайд одоо улс төрчид бид нэр ярилцаж ойлголцож тэ сонирхол дээр нь хамтарч зөв зүйл рүү ингэж дагуулах ёстой нь үнэн үү гэвэл одоо үнэн шүү дээ. Тийм учраас түүний төлөө л одоо яваад байгаа. Тийм учраас зүгээр энийг дүгнэлтэнд нь би үлэх гээд байна вэхээр өнгөрснийг бол одоо үүсгэж болохгүй. Тэ өнөөдрийг бол одоо бид нэр өнөөдөртөө хүл нийлүүлж ажиллах хэрэгтэй тэ. Өнөөдөртөө нийлүүлж. Ирээдүгөөс бас хулгай хийж болохгүй. Одоо тэр доктортой хөгжлийн үзэл баримтлал гэдэг 17 зорилт байна шүү дээ. Эний чинь ерөөс доктортой хөгжлийн үзэл баримтлал гэж юу хэлдэг вэхээр өнөөгийн нийгмийн хэрэгцээ шаардлагад нийцсэн өнөөгийн нийгмийн хэрэгцээ шаардлагыг бий болгохын тулд ирээдүгөөс хулгай хийж болдог байхгүй. Тэгэхээр өнөөдрийг бий болгох гээд ирээдүгөөс хулгай хийгээд өнөөдрийг хүрчлээ шүү дээ бид нэр. Яг бол ирээдүйд энэ өнөөдрийн энэ 10 настай хүүхдүүд 20 настай залуучууд сайн сайхан нийгэмд амьдрах ёстой байтал өнөөдрийн нөхдүүдийн хэрэгцээг бий болгох гээд ирээдүгөөс хулгайлаад авчиж болохгүй. Тийм учраас энэ доктортой хөгжлийн ядуурлыг бууруулах, энэ экологтой байх гэдэг байгаа. Энэ бүх зорилтууд чинь эцсийн эцэд бол хэнийг ч энэ нийгмээс орхиж болохгүй шүү. Нийгэм бол хамтдаа хөгжих ёстой шүү гэдэг байгаа. Одоо энэ нийгмийн арчилсан үзэл, энэ социал демократ үзэл гэдэг байгаа чинь ерөөсөө л энэ шүү дээ. Хэнийг ч орхиод явж болохгүй шүү. Хамт явах ёстой шүү. Тэ? Энэ нийгмийн тэгш баримжаатай үзэл чухал юм аа гэх. Тэгэхээр ерөөсөө л эх оронч байна л гэдэг бол бид нар ерөөсөө үүнээс эхэлнэ. Өнгөрсөн түүх, соёл, уламжил энийг хизээж алдаж болохгүй. Өнөөдрийн орчин цагтаа заавал дүүцэлж явах ёстой. Тэ? Тэгэл ирээдүгээ энээр үүгээр л бүтээ. Тэрээс ирээдүгөөс хулгай хийж авчир өнөөдөр ирээдүйд энэ залуучууд өнөөдрийн хүүхдүүд чинь амьдрах тэр баялгаас өнөөдрийн хүүхдүүд хулгай хийж болохгүй шүү гэдэгтээ чинь өнөөдрийн хүмүүс тэмцээд байна шүү дээ. Тэгэхээр үүнийг ингээд дэмжиж явах ёстой учраас хинч бухимдах хэрэггүй гэдэг байхгүй. Би бол Facebook болгон дээр постууд бүгд бухимдал. Одоо улс төрчдөд бухимддаг, болохгүй байгаа юм бухимддаг.
үнэхээр сайн эмч залуу энэ салбар болохгүй байна гэж бухимдаад байгаа. Өнөөдөр бид нар нам гэдэг зүйлийг яагаад яриад байна гэхээр өнөөдөр тогтолцоо л энэ байхгүй. Тэ? Өнөөдөр намаар хүн чинь намыг бүрдүүлээд нам нь өөрөө ялчвал төрийг бүрдүүлж байгаа зү. Тэгээ тэр бүрдүүлсэн төрийн шийдвэр гаргаж байгаа зү. Тэр бид нар гудамжаас хорлоод болохгүй байгаа зү. Тийм учраас үнэхээр тэр эрүүл мэндийн салбарт үнэхээр зовж байгаа. Дээрээс нь энэ салбарын шинжлэх шийдэл байгаа бол өнөөдөр тэр 30 настай залуу би бол бүр эсрэгээр улс төрд ороод ир гэж хэлмээр байгаа. Орж ирэхэд нь би арай төрүүлж орж ирээд ингээд улс төрд явж байгаа бол би дэм үзүүлье. Яг тэр салбарт шинжлэлийг чи хийж чадна гэвэл ороод ир бити фэйсбүүкний ард бухимд тэр одоо боловсролд өөрчлөлт хийж байгаа залуу үнэхээр бухимж байгаа шийдлээ бариад ороод ир. Үүнд чинь би бас залуу хүний хувьар тусалцаа үзүүл оруулж ирэх чинь. Тэг үнэхээр дэм болъё. Тэгжиж энэ салбарт өөрчлөлтөөр мянган хараад бид нар ч одоо олон жил сонслоо шүү дээ. Би бол өнөөдөр үнэхээр олон жил сонслоо шүү дээ. Ажлын хэсэг ажиллаж, судалж гин, ажиллаж гин гэд хизээж болох юм бүү минь найдлага тасарч байгаа шүү дээ. Тийм учраас энэний тулд залуучууд өөрсдөө орж ирээ. Дээрээс нь болж байгаа зүйлийг урамшуулаа. Намжрахаа болоо. Залуучууд орж ирэх болцсон байгаа юм. Залуучууд орж ирэх болцоог одоо бүрдүүлэхэд би тусцсан үзүүлэх бэлэн байна шүү дээ. Өнөөдөр зүгээр яг намжрахад нэг яриул. Тэгээ Монгол ардын нам бол зүгээр яг энэ нийгмийн ажил Монголын залуучуудын холбооноос гэхтэл энэ парламент одоо 6-7 гишүүн байна шүү дээ. Залуу наснд орсон. Тэгээд арчилсан нам залуу нам, ардын нам залуу нам юм уу гэвэл арчилсан намын хамгийн залуу гишүүн хэдтэй ингэж асууж болно шүү дээ. Хэдтэй. Тэгэхгүй одоо нэг 50 настай залуу 50 настай хүн байгаа юу? Байхгүй шүү дээ. Тийм үү? Байхгүй шүү дээ. Одоогийнх нь Одоогийнх өмнө ч байгаагүй шүү дээ. Тэгээ одоо нэр байгаа тийм үү шүү дээ. Арчилсан нам ба шүү дээ. бас яг үнэнгээсээ тийм байна. 90-ад оны үед манай одоо ерөнхий сайд ус сайхан бидлэг сайд 29 наснда боловсролын сайд болсон байна. 34 наснд 35 таа илүү элбэгд орж байгаа одоо ерөнхий сайд хийжсэн байна. Баяр цогт 25 наснда багварлын гишүүн биш байсан байж таа. Тэгээд тэр хүмүүс дараагийн үе оруулж ирэхгүйгээр хөшигдсэн байхгүй. Одоо өнөөдөр сайхан бидлэг гой 50 гараа явцсан. Одоо баяр цогт нь 50 гараа явцсан. Тэгэд байгаль байгаа байхгүй юу? Тэр дараагийн үе байхгүй шүү дээ. Тэгэхэд яг манай намын хувьд нэг ялгаа нь дараагийн үе байдаг л байхгүй даа. Тэгэл ингээд ус төрчихлээ. За энэ эх орон жүжигч маань бүр хүмүүс бүрийг ойлголоо. Авчихсан сүүлдээ игээ бүр улс төрийн өнцөг мөнцөг болоо. За та яриарай. Эх орон жүжигчтэй. Юу гэнэ? Эх орон үзлээ. би тэгж бодсон. Одоо нэг улс орон болгонд ийм эх орончдын өдөр гэж байх шиг байна. Одоо жишээлбэл Америк энэ төр 9 сард тэмдэглэдэг шиг санаж байна. Монголд бол 3 сарын 1-нд гэдэг юм байна. Тэгээд дээхэн үед бол тэр дайнд дажинтай үед бол яг нөгөө нэг эх орноо хамгаалсан, эх орныхоо төлөө боссон, дайцсан тэр хүмүүсийн төлөө нөө тэ тэмдэглэдэг ийм баяр байсан байна тий. Одоо бид нар энэ дайнд дажингүй энэ амьдарч байгаа энэ цаг үед бид нар эх орончдын өдрийг хэрхэн яаж тэмдэглэх юм бэ? Эх оронч үзэл гэж юу юм бэ гэдэг ингээд бодох юм бол ахаад нэг өөр утга агуулга гарч ирэх юм болов уу гэж би бодоод байгаа байхгүй. Тэгэд эх орон гэж юу юм гэд эхлээд бодсон юм. Тэр би бол тэгэж бодсоо. Одоо энэ эх орны чинь бүрдүүлж байгаа тийм энэ мэдээж хэрэг тэр уул уус нар сар навч цэцэг. Тэрнээс гадна тийм энэ эх орныг хөгжүүлж байгаа энэ үйлдвэрүүд, энэ инженерүүд тийм энэ мундаг одоо зарим одоо зөв шийдвэрүүд гаргадаг улс төрийнхэн одоо юу ч хийж болно шүү дээ тийм. Тэгээд дээрэс нь энэ мундаг тамирчид эдгээр бүгд эх орон юм болов уу гэж би хувьдаа боддог байхгүй. Тэгээд эх оронч үзэл гэж юу юм гэхлээр энэ одоо дээр дурдсан те энэ бүгдийг чин сэтгэлээсээ хайрлах, дээрэс нь дэмнэх, эсвэл зөв шударгаар шүүмжлэх энэ сэтгэлгээг л эх оронч үзэл юм болов уу гэж би бодоод байгаа байхгүй. Тэгээ сүүлийн үед бол би бүр ингэж бодож байгаа штэ. Хинд ч гай болохгүй ажиллаж амьдарч байгаа хүмүүсийг эх оронч хүн юм болов уу гэж бодоод байгаа. Тэгэхээр би бол маш их оронч хүн байгаа. Тэгэхээр тэмдэглэнэ гэсэн. Тийм би бол ийм л бодолтой. Хүн байна. Өөр өнцгүүд орж иж шүү те. За ингээд та миний бодлоор бол түрүүн ярьж ирсэн. Ерөөсөө энэ нөгөө эх орны чинь бүрдүүлж байгаа хүмүүс одоо зүйлчин болвол бид нар өөрснөө байхгүй. Зүгээр л хүн одоо өнөөдөр төрж байгаа нь те өсөж байгаа нь торинж байгаа нь бүгдээрээ л эх орон. Сая нэг юм зүйлийг ярьлаа л та энэ 20 50 хөгжлийн бодлого те урт хугацааны хөдөлгөөний бодлого. Энэ дээр манай үнэт зүйл гэж яг юу байсан юм бэ? Монголчуудын үнэт зүйл юу юм бэ? Бүр анханасаа л те бид нар тусгаар тогтнол, үндсэн хууль, эрх чөлөө, соёл, одоо зан заншил гэдэг ингээ ярьсан.
Өнөөдрийн үед бидний одоо ирээдүйд харах одоо бидний үнэт зүйл гэж яг юу юм бэ? Тэрийг одоо ингээ яриад эхэлж байна л да. Гадны орн монголчуудыг судлахад ерөөсөө ганцхан одоо нүүдэлчин соёл иргэншлийг л судалж байгаа байхгүй. Өөр одоо яг хөө коронавирусээс болоод эднэр одоо яагаад ингэдэг энэ асуудлыг судалж яж магадгүй болж байна те. Тэгэхээр энэ бас эргээд одоо нөгөө нүүдэлчин соёл иргэншилтэй гэж холбоотой байд юм. Тэгэхээр энэ нүүдлийн соёл иргэншлээ авж үлдэх, тусгаар тогтнолоо авж үлдэх те энэ соёл ёс заншил зан үйлээ авж үлдэх хүмүүс бол бид нар. Тэгэхээр энийг авж үлдэхийн тулд энэ иргэнтэй байх хэрэгтэй, хүнтэй байх хэрэгтэй. Тэгэхээр их орон гэдэг бол миний бодлоор та. Вау. Чики юудившн тамаар яриа. Энд дээр бүгдэн дээр нь би зүгээр базаад хэлэхэд тэгэл мэдээж ойлгомжтой хүн та өөрөө улсынхаа арган тэгэхээр би нэгэ харилдаг байх хэрэгтэй. Бид нар би нэгэ дэвсэлдэг байх гэсэн байхгүй. Жишээ нь интернет дээр ч юм уу ямар нэг мэдээлэл гарлаа нэг хүн эмтараа хэрэгжилжээ, буруу зүйл хийжээ те тэрийг дэвсэлж алах биш байхгүй. Бид нар энэ сайхан залуу те эрг болоод буцаад гараад ирээрээ бид нар дэмжиж, ингэж, тэгж бид нар бүгдээрээ тийм байх хэрэгтэй. Ямар нэг байдлаар амиа хичээсэн тийм зүйл байхгүй байгаасаа айлуулах баг байгаасаа гэж боддог шүү дээ. Аль салбарт бас тий. Жишээ нь үнэхээр бодол нь үнэхээр эрг нэг залуу нэг газар ороод би ийм юм хийх гэж байгаа. Залуучуудаа гэж ахнар дээр орж ирдэг. Нөө ахнар нь шаханд чимээгүй чи наач л чи хоёр дүүрэг авчих чимээгүй нанаа үйж заяа. Ийм байх хэрэггүй л ахгүй. Дэмждэг байх хэрэгтэй. Бүгд л би нэг ер нь гол нь хайрладаг байх хэрэгтэй л гэж би боддог шүү. Тэгэл хажуугаар нэг хүн зовж идэг нүдэн анал би ганцаараа 50 явж гин ийм байх хэрэггүй байх гэж боддог шүү. Тэнд очивол бас эрг зүйлийг түгээдэг л байх хэрэгтэй. Одоо л яг бидний хувьд ингээл харахад нэг идэвхтэй нэг 20 жил л шүү дээ. 60 хүртэл гэх юм бол нэг тэг 30 хэд 50 хэд болно. Тэгэхээр одоо зарим энэ буруу зүйлд бол бид нар шудуу хоолойгоо илэрхийлж явах хэрэгтэй. Айж эмэх ёсгүй тий. Дугуйж болохгүй л гэсэн үг тий. Хин юу илэх нү яах нү их нүгээд ингээд чимээг байж болохгүй ер нь бол 20 жил биш тий. Сая одоо би чи хэлээг биш тий. Сая энд түрүү ярьлаа шүү дээ. Түүхийг өмчлөх хэрэггүй. За түүхийг шүүх хэрэггүй. Түүхээ дээдлж хадгалж тэр түүхийг өмчилж өөрөө түүх бүтээж чагаар өөрийнхөө шин түүхийг бүтээх гэсэн санаа хэлж байна. За тэглээ. Тэгээд би нэг юм бас бодлоо сая. За 2009 онд манай аав чи их сонин юм одоо юм сэтгүүтэй хүн байлаа сайн талаар гэсэн үг шүү. 2009 онд битүүрийн хамт бийж явсан. Шинэ оноо анх битүүрийн анх удаа баг анхны бөгөөд сүүлийн он өгтөлтэйс л да. Тэгээ хамт GT банана ороод чит өөр гарах марах гэсэн. Би чи байранд ороод амар санагдал. Тэгэл яг 12 цаг болж тэр хаалттай нийгэмтэй оронд бүх юм нь улаан болж байгаа юм луу муу яваад юм гал тий. Тэгэл төрийн дууллаа ингээд транс болгоцсон. Да дүф гэсэн. Тэгсэн хамгийн сүүлд амар ханз гарснаа доор нь англиар би ерөөс тэрийг мартдаггүй. Бараг одоо тэгээ хэлчихэл коммент нэг юу хурцдах юм байна. Бараг би хараад сэтгэл хөдлөд байгаа юм байна шүү дээ. China is developing. How about you гэж ах шүү. Тэр чи одоо жишээл одоо энд ярьж ш. Бид нар ингээд ирэх 30 жил явмаараа байвал энэ цагийнхаа 20-с 30 насныхыг сонсох ёстой тий. Ингээд ийм тэнцвэртэй байж иж нэг нэгнээ сонсч дэмжиж цөөхөн ам тий үгүйсэхгүйгээр үнэн зөвөр тууштай хамтдаа явъя гэж ш. Тэгэхэд тэнд ингээд зүгээр л бүр нөлөөлөл нэг юм дарга орж ирэл за чи шууд ингэхгүйгээр нөлөөлсөн байхгүй. Тэнд байгаа залуучууд орилж шахчаалгаар битгэж баг бандсантай хамт орилж шахсан юм яасан баг хоёр Монгол явж. Тэгэхээр тэр нөлөөлөл маш чухал байгаа байхгүй. Тэгэхээр би зөв амгшиж чинь өөртөө ингээд амгшаал шинэ жилийн хийж явахдаа бас нэг юм тийм даруулгатаа тэмдэглэж байгаа нэг China is developing how about you гэж одоо юм нохоо хашгуугаал би энэ зодоод байхгүй л тий яаж вэ. Их орон мандтгаа гэл юм. Би бас манай сургууль дээр сүүлд энэ нөгөө Ши Жинпин дүнгийн сонгогдож явах үед чинь би яг дүнгийн оюутан болчихсон. Бүх гадаад оюутнуудыг бас санаатай. Бүх гадаад оюутнуудыг ингээд гар утас муцыг хамаагүй бичлэг хийж байх гэж бодож. Хураахын хураалгаад байлгаад онгоцоор ингээд явж явах. Бүгдээ ингээд жааю гэж хаан зүгээр ингээд талбай дээр зогсчих. Тэр хүнд ч гэсэн тэрийг өдөрдөж байгаа эх орноо авч явж байгаа сэтгэл ямар байна? Тэр дэмжлэг ямар байна? Монголчууд болохоор гадны юмыг аягүй сайн хардаг. Гадны улс төрчдөг бүр ямар гоё их нэртэй юм бэ? Ямар гоё юм бэ те? Тэгсэн ирнэ Монгол руу ороод ирэхээс таглах гэсэн бодоо олгох. Одоо жишээ сая ингээл коронавир дээр за эмчнэр өсөө усж гин. За нийгмийн зүтгтнүүд нь ч өсөө усаад туслахад явж гинэ. Загтлвчлийг өнгөрчл 10-20 мянгаар ширлэл өөлж мөөлөл. Сайхан майхан ингээл. Тэгээ одоо болоод тэр хүмүүс навчууд ороод ирэх үү тэгэл ингээл тий. Тэнгүүтээ Монголд одоо сая жишээ жинхэнэ их оронч хүмүүс чинь нэг сая нэг тий цагаан сараар гэрийнхэнтэйгээ баярлаагүй онцгой байдал эрүүл мэндийн салбарын хэрэг дагсан хэвлэл мэдээллийнхэн төрийн албаагчд
Эдрүүд эх оронч байгаа байхгүй. Биднийг баярлуулах үүргийг хангах гад корона төв оруулахгүй. Тэр хүмүүс бол үнэхээр эх оронч хүмүүс юм аа. За тийм байна. Тэгэхээр би одоо тэр хүмүүст одоо баярлаа гэж байгаа. Тэр нэрээ яг байж байгаа. Яг энэ дээр айгу тийм. Албан ёсоор бид тэд баярлаа гэж шүү. Гэтэ тэрийг баярлаа гэж байгаа хүн алга. Багч байгаа хүн алга. Корона ороод их хүн инкүүдэг гэдэг тийм. Сүрэг ордныхандаа, эрүүл мэндийн салбарынхандаа хүн бүрт маш их баярлалаа. Маш их хичээж байна. Учирлынхаа нэвтрүүлгээр ороод би чинь бол нутаггүй. Монгол бол миний эх оронгээ хэлчихгүй юу? Тэгсэн чи нутаггүй залуу хар гэд миний зургийг шеэрлж мэлээ те. Одоо тэгвэл дэлхийн өөрөө юу яаж ийн вэхээр одоо бүр улс их орноороо ингэж ялгарлан гадуурх муухай юм аа. А зүгээр л юу хийж ийн вэхээр бид нар нэг гариг дээр амьдарч ийна гэдэг юмн дээр л бүгд бац зогсоод байгаа байхгүй. Тэр нь надад амар гой санагдсан байхгүй. Бид нар нэг дэлхийд нэг хаанхаар үлээ жуулчилж явсан залуу тэнд өсө хогуудыг бүгдийг цэвэрсэн байж. Тэгээд би нэг дэлхийд амьдардаг бид нар. Тэр бол айгүй нэг чинь өөрөө айгүй зөв үзэл байхгүй. Тий. Буцаал яг нөгөө хандлага өөрчлөх юм руу орж байгаа. Ерөөсөө хайрцаг яриад юм байна. Хандлага өөрчлөлтгөө та нар гэдэг. Тэгээд хандлага өөрчлөлт дээр би яг нэг юм зүгээр чүд бонус болгоод нэмээд хэлэхэд баярлаа. Энэ бонус баярлж байна. Чүд бонус. Тэр яг чүд бонус болгоод нэмэхдээ бид нар хандлага өөрчлөхийн тулд хамгийн түрүү би нэгэ хүлийн зөвшөөрөх хэрэгтэй юм байна. Өнөөдөр би учрлыг хүлийн зөвшөөрж ээж тий. Өнөөдөр би таны хүлийн зөвшөөрж ээж бит хоёр хамтарч юм хийн. Бие бинийгээ хүлээн зөвшөөрөөгүй цагт хизээч бид нар хамтарч юм хийхгүй, хизээч бид нар хөгжихгүй юм бэл. Бүгд бие бинийгээ хүлээн зөвшөөрж яжаад хандлага өөрчлөлт юм. Энийг л мэдээж юун дээр Instagram дээр тэгээ биччихгүй юу? Тэгвэл тэгээд баг өөрчлөгч биш аа. Яг энийгээ сайхан биччихээ төрс өдрийн ингээд бичвэл. Тийм ээ, төрсөн өдрөөрөө энэ үгийг хэлсэн байдаг юм. Гэтэ бас яг сая одоо хүмүүс одоо ингээд манай нэвтрүүлэг дээр гişүүн мишүүн гэж шууд бодохгүйгээр залуу хүнээр нь хараад бодоосаа гэж би нэг өгүүлбэр хэлэх гэдэг. Энэ яг нэг үгийн дагаад хэлчихлээ. Тий. Түрүү аюу гоё юм хэлж шít. Бодит түүхийг бити одоо ингээд нэг муухай болгоо тий. Бити унтраа хүлийн зөвшөөрөө. Энийг ингээд өвлж дээдлээд яваа. Одоо яг нэг манай залуучуудын бас нэг их дутагдaltaй юм түүхэндээ үлдчихэд байгаа байхгүй. Ингээл тий. Одоо солонгосчийг баг бүх хаа дараа кино байлаа шүү дээ. Байдаг ч юм уу байдгүй ч юм баахал хаа тэгэл ямар жанжин гэл тэгэл чи үдчихсэн. Одоо сая тэгэл BTS гэдэг хамтлаг бол солонгост бол бүр амар их оронч үзлийг авчирч байгаа тий. Хэдэн тэрбум доллар гэж тий. Сауди Араб тоглосон анхны хамтлаг энэ төр гэл. Таныг бас сүүл би баярлсан шүү дээ. Нэг сошиал медиа энэ төр яриад TikTok мок яриад тий. Өөр Монгол ааруулж чагч. Тэр чи яг цаг үе амар өөр очиод хахад цаг үеэ мэдэрч энэ үеийнхаа залуучуудын хийж байгаа зүйлийг хандлагыг харж хагаад тэр нь одоо хууль төр рүү ороод тогтоомж болоод залуучууд нь хэрэг болоод явах болчиход байгаа хгүй яг нэг талаас зүгээр тэр сошиалор тий влог хийгээд ч юм уу за янз бүрийн юм хийгээд баяжсан ч хүмүүс байна улсынхаа эдийн засгч нөлөөлж байгаа ч хүмүүс биш тий шүү дээ ер нь тэгэхээр энийг бид нар өөрсдөө бас хизээч бас нэг хэлчихсэн юм нь голж болохгүй юм шиг монголчууд чи ингэж бичгтээ гоё бичнэ хүнийг стад дэлбэлэгтэй амар бичнэ тэгээ өөрийгөө try хийх гэхээр ий чи юу гэж орох вэ гэх гацчихдээ юм шиг. Тэгэхээр ингээ өөрийгөө голохгүй өөрөө голоод чадхааргүй бол хөлийн зөвшөөрч өгнөгөө гой зөвшөөрөл явчих хэрэгтэй. Гадаад хүнийг амар хүндэлдэг шиг дотоод хүнийг хайрлах хэрэгтэй байна л гэдэг бас би хэлмээр байна. Эн чинь бас эх оронч үзлийн нэг эхлэл юу нэг том төвшөндөө тий. Жижиг төвшөндөө бол нэг хог могоо хаяхгүй байх ч угаасаа иргэний үүрэг эх оронч баймаар байвал нэг нэгнээ хайрладаг, хүндэлдэг, хүлээн зөвшөөрдөг цөөхөн хүн ам шүү дээ. Дөрөвний одоо миний амьдардаг мужтай харьцуулах юу юм. Тэгсэн хэрнээ энэ дотор ийм олон үзэлтэй нутгаараа хуваагддаг гэл бас хэцүү шүү дээ. Миний санаа. Оронч үзлийн талаар ингээд дуусгая энэ сэдвээ. Тэгээд одоо нэгэн social talk юм чинь. Энэ сошиалынхон яриагаараа өнөөдрийнхөө дугаараа өндөрлөе гэж бодож байна зөв. Тэгээд дууссан мэт. Төвшөлж байна тань. Тэ. Тэгэхээр энэ social орчинд одоо энэ үйл ажиллагаа явуулж байгаа креатор чи одоо ингээ яриад байгаа шүү дээ. Инфлюенсерүүд эдгээр. Энэ тал дээр та нар энэ сошиал одоо энэ орчин дээр энэ нөлөөлөгч нар ч гэж одоо бүр орчуулагдаад байгаа шүү дээ. Энэ улсуудыг бид нар одоо цаашдаа хүлээн зөвшөөрөөд хэрвээ хүлээн зөвшөөрнөгөр яг яаж хүлээн зөвшөөрөх ёстой юм бэ? Дэмжиж юу зүгээр дагаж юу яаж хүлээн зөвшөөрөх ёстой вэ? Энэ байх ёстой зүйл үү? Эсвэл энэ бол манайхд одоо бол шин шүү дээ. Яг үндэ ингээд 7 жилийн өмнө би шивэд рүү явахаас өмнө бол ийм байгаагүй. Сая хүрээжсэн чи хүссэн үсээгүй одоо инфлюенсер гэдэг нэр авчиж байгаа байхгүй. Тэ та хоёр бол гэр бүлээрээ нөлөөлөгчд илэргээд тэнгуү чинь ингээд битээр тэрийг мэдрээгүй шивэд бол мэдрээгүй байсан л та. Энд хүрж тэгээ нөлөөлөгч гэдэг өөрөө судлаад инхээр тэн дээр мэдээлэл тавихтаа хүртэл тэ хүмүүст үг хэлэхдээ хүртэл айгүй хариуцлагатай болж ирж байгаа байхгүй.
Тэгэхээр нэг талаараа энэ ингээд хүлээн зөвшөөрөгдөж ирж байгаагийн манай нийгэм хүлээн зөвшөөрөгдөж ирж байгааг илэрлэн болов гэж боддог байхгүй. Тэгэхээр яаж бид нар хүлээн зөвшөөрөх ёстой? Энэ цаашдаа хөгжил нь яг яаж явах ёстой? Та нар яг юу гэж харж байна энийг? Энийг бол одоо нөгөө хүлээн зөвшөөрөхөөс аргагүй байхгүй. Тэртээ тэнд одоо маш их дагагчтай үгийг нь сонсдог. Тэр хүмүүсийг үлгэрлдэг хэсэг бүлэг хүмүүс бий болчихлоо шүү дээ. Тэгэхээр энийг хүлээн зөвшөөрөхөөс арга байхгүй. Энийг хуульчлал нуу байна уу тэр бол энийг чухал биш байхгүй. Нэгэнт одоо давлгаа бий болчихлоо шүү дээ. Тэр ямар ч цаг үед бол дандаа юм баатрууд бий болж идэг. Тэр баатраар дамжуулж одоо нийгэмд соён гэгэрлийг оюун санааг нь өөрчилж идэг шүү дээ. Ямар ч цаг үед одоо тэр супермен ч байна уу, спайдермен ч байна уу тэр болгон чи тухайн цагт баатрууд тий бидний хүүхэд насны одоо баатрууд юу юм Том Жири, Нопагэди тий одоо тэр Cartoon Network үзэж өссөн болвол тэд нар чи бидний баатрууд байлаа шүү дээ. А тэгэнгүүт тэр үед за одоо камертоных ямар хувцас өмсвөл дагаад өмсдөг. Одоо та нар ийм байгаараа гээд одоо магадгүй нэг камертоных орж ирээд үг хэлчихвэл би дагаад тэр хувцсыг өмсдөгтэйгээ адилхан тэрний үг ээж аваас илүү чихэл буудаг те. Тэр чинь бол тухайн цаг үеийнхаа баатруудад итгэж штэ. Тэрээс өнөөдөр камертоныхан гарч ирээд 15 настай 18 настай хүүхдүүдэд юм хариул тоохгүй штэ. Тэ тэд нар бол тоодог тийм өөр одуудтай баатруудтай болсон байгаа штэ. Тэр баатрууд нь өнөөдрийн тэр инфлюенсерүүд багхгүй. Тэгэхээр тэр инфлюенсерүүд өөрсдөө масрах том хариуцлагыг үүрж ийн гэдгээ бодох. Буруу зүйлд үлгэрлэж болохгүй нь үнэн. А би бол тэр нөгөө түрүүн зарим дуучид муучдын юм дээр яагаад тийм өөр байр суурь төдөөр үнэхээр тэр залуучууд хар тамхи зэрэг сэтгцэд мансууруулах байцыг сурчилж болохгүй. Тэр садар самыг сурчилж та нар болохгүй. Яагаад гэвэл та нарыг 14 настай хүүхд сонсоод байгаа маа. Тэгээ миний охин одоо 11-тэй хүүхэд тэр дуучдыг чинь сонсоод байна. А миний дургу үрээд байдаг нь хөр яагаад та нар тийм хариуцлагатай те миний тэр 11 хэдхэн настай хүүхдийн одууд нь баатрууд нь ээжиж яагаад ийм садар самыг сурсан доо гэдэг. Яагаад хар тамхиг сурчлаад байгаа юм. Одоо эн чинь ийм гамшиг хэмжээнд очлоо шүү дээ гэдэг зүйлийг хэлмээр байгаа байхгүй. Тийм учраас тэр дуучид чинь одоо ингээд од болцсон. Үг нь нөлөөтэй болцсон. Дээрээс нь тэр инфлюенсер гэдэг байгаа тэр дагагч олонтой залуучууд чинь бүгдээрээ нөлөөтэй болцсон. Би тэнд очиод 1000 лекц уншаад надаас илүү тэдрийг одоо тэгээ Төвшин баярын 200 мянган дагагч Төвшин баярыг сонсон шүү дээ. Төвшин баяр дүлгөө хоёрыг сонсох байхгүй юу. Тэр чинь яг тийм болчиход байна шүү дээ. Тэгэхээр та нар маань тэгээ Монгол залуучуудыг тэгээ оюун санааг нь гэгэрүүлэхийн тулд зөв рүү үлгэрлэхийн тулд энэ Монгол төр засагтаа туслаач л гэж чи би бол хүсэж байгаа байхгүй. Тэгэхээр засгийн одоо төр засагч гэсэн үнийг ойлгох хэрэгтэй байхгүй. Эн чинь телевизээр явуулснаас илүү энэ залуу ганц пост хийвэл залуучуудын хар тамхич муухай байна гэж хоригчих юм байна. Тэ зөв үлгэр урайлга төвшүүлчихвэл итгэх юм байна. Зөв үлгэрлэх юм бол бид нэр энд аягүй аш. Энэ залуучуудад ажиллах хэрэгтэй байна гэдэг төр зэсэг өөрөө зөвшөөрөхөөс аргагүй болцсон байхгүй. Гэтэл энийг зөвшөөрүүлэх гэхээр нөгөө манай одоо тэ агаа анианер чинь болвол одоо бүр одоо би өнөөдөр 18 настай залуучуудтай энэ зэрэгцэж ойлголцохыг хичээж яхад манай ах ихчнэр бол бүр тэр чинь асар хол зүйл байхгүй. Нийгмийн бүр хідэн үеийн давлгаа явцсан юм дээр түүнийг ойлгоход бол асар цаг хугацаа хэрэгтэй шүү дээ. Одоо бид нар өөрсдөө юм байдалтай одоо асуудлыг харж байхад тэгэхээр ирээдүйн тэр 30 жил одоо ингэ ирж байна. Тэр 90 оны залуучууд 30 нас хүрчлээ. Тэ 30 нас хүрсэн. Одоо хийж бүтээдэг нас дээрээс нь залуучуудтай хамт яг өсөж боодсон те энэ насных нь 95 онд 20 төрсэн залуу 25 нас хүрч шүү дээ. Тэгэхээр эдгээр залуучууд өөрсдөө нийтийн 30 жилийг бүтээе. Тэр бүтээхдээ энэ хамгийн их нөлөөтэй залуучуудтайгаа хамтарч те энэ инфлюенсер гэдэг энэ үгэн нөлөөтэй, пост нөлөөтэй те ганц 5 минутын влогийг хэдэн мянгаараа үздэг энэ залуучуудтай хамтарч төр засаг ажиллах л ёстой. Тэгэхээр би бол нөгөө үгүйсгэж болохгүй үнэн гэж байдаг бол энэ үнэн багхгүй. Тэртээ тэргүй нөгөө харахад бол ингээд цэргүүд дагуулсан те тэр хүний үгээр тэр хүнээр баатраа хийцэн хүмүүс бий болчихлоо шүү дээ. Тэр хүсэн үсээгүй одоо тэр маш их дагагчтай бол тэр дууч одоо тэр уукач байна уу те энэ эдгээр бол пост ч айгүй том хариуцлагатай болсон шүү гэдгийг бодох хэрэгтэй. Тэгэхгүй бол зүгээр нэг дураараа хуучин шиг тэр байж болохгүй шүү. Зүгээр нэг арх фильм тавьчаад те зураг тавиад яасан сайхан байна гэж тавих чинь болохоо болчиход байна. Энэ чиний хувийн амьдрал биш болцсон. Таныг дагдаг асар их
өсвөр үеийнхэн залуучууд ингээ бий болцсон учраас тэр чинь даган шүү. Тийм учраас бүх инфлюенсер гэж одоо нэрлэгдэж байгаа, нөлөөлөгч гэж нэрлэгдэж байгаа бүх энэ сошиалын одуудаа тий. Та нар аюу гой хариуцлагатай байгаарай. Тэртээ тэргүй та нарыг бид нэр хүлээн зөвшөөрнө. Нийгэм зөвшөөрсөн, төр засагч хүлээн зөвшөөрнө. Зөв зүйл рүү явахад нь тусалцаа үзүүлээрэй л гэж би бол одоо хүсэж байгаа. Сошиал бол угаасаа нөгөө нэг аль ч улсын эрх баригчд дарж чадхааргүй тийм хүчтэй болчихлоо ш. Сая сүүл жишээл нөгөө Австрал гал гарлаа ш. Тэгэл бүх одууд нь бүх дэлхийн одууд ингээл те засгийн газар нөгөө туслаараа гэж уриалж байгаа гэсэн тэр нэг суперстарын ганц твиттерийн твит ч юм уу пост те сүүлдээ бүр Jeff Bezos-ыг хүмүүс шөмжлэдсэн ш. Ийм том дэлхийн том тэрбумтан байж ич юу вэ хэдхэн мянган доллар өгөөд байгаа мó гингүүд одоо сая сүүлд нэг өөр юм руу амар өндөр үнийн дүнгээр донетик жишээний л байгаа шүү дээ. Түрүү Америк гэсэн шиг би нэг дээр нэг хаускипер болж байлаа. Бүр оюутан байхдаа. Тэг ингээ алкогол ингээ сонирхол монголчуудаараа гэл авна шүү дээ мэдээж очиод. Тэг яг арталт нь ингээ жижигхэн үг боох зүгээр be responsible drink гэсэн байна. Тэнгүүд ингээ хараад бас нөгөө нэг China is developing гэдэг шиг ингээ үгийн юм хаштаг ч юм бас хүнийг амар ухаантай уугаараа гэж монголоор гэл тэнгүүч яаж ухаантай ч уух уу гэдэг шиг. Тэгээд уншаал тавьж байгаа те. Тэнгүүд одоо энэ цаг үе бол be responsible talk, be responsible post болчиход байна. Тэгэхгүй магаа таваа шеэрлэл ингээл баяжин ч гэж бодоод хэвтэг дэвэл юу ах юм гэдэг шиг. За миний сошиал үнцэг бол нэг иймэрхүү л байна. Өөр дахиад хэлэх хүн байна уу? Даган дүүрэж байгаа хүмүүсээс мэдээж зүг буруу янз бүрийн юм л гарч байгаа шүү дээ. Яг хуу дууны үгэн дээр ч гэдэг юм уу. Tupac, Kendrick Lamar эдрийг ингээл дуун дээр нь бол ямар нэг байдлаар буруу үгний зөндөл байдаг шүү дээ. Гэхдээ аль болох залуучууд ч юм уу хүүхдүүд юуг нь харддаг вэ? Тэр хүний одоо хөдөлмөрлсөн тэнд яаж хүрсэн бэ те. Жишээ нь Kendrick Lamar чи блюзерийн шагналав лөө. Тэ анхны юм рэпер болсон байна. Яаж юм мундаг байдаг гэдэг тэр талаас нь хардаг. Тэгээ ер нь хүүхд болгонд нэг юм даган дүрээдэг тийм хүн байх хэрэгтэй юм шиг байна. Жишээ нь би Kobe Bryant-аас бүр яг үнэнгээсээ бүр боддоор амар авч ирсэн байхгүй. Жишээ нь би багтаа би султай, биеийн тамирт огт ордгоо гэдээс те үздэггүй. Тэгээ нэг удаа манай ах нэг оны финалыг үзчихсэн. Тэгэл тэнцээ манай Irish-ны фэн үүдэг. Би дагаал ахыгаа дуурайгаал бүх юм хийдэг байсан. Тэгэхэд Kobe Bryant-гээ сагсчин байсан. Хийж байгаа бүх зүйл надад таалагдал. Тэгэл би биеийн тамирт ордог болсон, бөмбөг оролддог болсон. Турникэн дээр сунааж үзлээ. Биеийн тамир тэрнээс хойш би ингээл дуртай болсон байгаа байхгүй. Тэгэл тэр хүний юу хийж бүх юмыг би харав. Иймэрхүү нөгөө нөлөөллүүд аягүй их байдаг шээ зөв талаасаа. Тийм. За инфлюенсерүүдийг бол мэдээж дэмжих ёстой бүгд тий. Яг харахгүй одоо ялангуяа өсвөр үеийнхэнд бол маш том юм аяллууд нь болцсон. Тэгэхээр өнөөдөр бас энэ залууч дэмжихээс гадна үнэхээр нийгэмд эерэг өөрчлөлт бүтээх гэж байгаа энэ залуучуудаа бас инфлюенсерүүд маань бас өөрсдөө хамтарч ажиллах хэрэгтэй. Тэ? Зөвхөн одоо маш олон гой идея гаргацсан, санаа гаргацсан юм хийж байгаа энэ залуучууд бол энэ яг инфлюенсерүүд бол бас дэмжиж оролцож явснараа энэ маш том бас нэг юм эерэг өөрчлөлтийн нийгэм бүтээж чадна л гэсэн үг л дээ. Тэгээ магадгүй одоо юун дээр ч гэсэн яг түрүү хэлжсэн, яг хариуцлагатай болж эхэлсэн. Юуг шеэрлэх үү, ямар пост оруулах үү те. Энийг одоо хэн харж байгаа вэ? Бид хоёр бас нэг юу хайжсэн. Анх 16 онд нэг сонгуулийн дараахан шүү дээ. Тэгээд нэг зүгээр нэг бассейнд орж байгаа нэг зураг оруулсан байхгүй юу? Бид хоёр уу? Тийм нөө юу дээр Galaxy дээр ер нь олуулаа орж ирсэн юм аа. Олуулаа байсан. Уулнууд яг энэ дэр нэг залуучд нөгөө фитнесээр хичээлээр уриалсан байдлаар энэ постыг оруулж байгаа юм л да. Тэгсэн чи одоо тэгэл дахиад яахтай тэгэл доор нь тэгэл бөө юм болж байгаа шүү дээ. Хоёр юм уу? Ингээл яаснаа тансаглалаа барь. Уул нь бас бассейнд орох чинь тансаг хийх ажилгүй юм биш хийх ажилгүй юм. Тэгээд ихэндээ доор нь тэгээд яг хуу доор нь ихэндээ хариу бичиж байгаа. Орой үндсэн ажиллаа хийхгүй нэрэл орой 10 цагт одоо ямар үндсэн ажил хийцгээх юм. Олуулаад байсан л да. Тэгээд бид хоёрын тэр зураг. Гэхдээ яг эндээс бас бодож эхэлж байгаа юм чи. За уул нь бол би одоо ингээд би өөрөө 48 сар явсан байна. Одоо энэ өнгөрсөн энэ оюутан байхдаа би чинь Түркт хуулийн сургалт төгссөн. Оюутан байх хугацаанд би 20 улс үзсэн тий. Тэгээд одоо энэ өөрийнхөө одоо оюуханы академийн өрөөнд энэ спортынхаа ач буйнаар дахиад шинэ 28 улс үзсэн юм. Нийтдээ 48 улсаар ингээд явсан. Тэгэхдээ ингээд явсан улс болгоныхоо талаар ингээд янз бүрийн мэдээлэл ингээд оруулах хүсдэг л тий. А гэвч дахиад нөгөө нэг ийм сөрөг юунууд атакууд орж ирж
эхэндээ оруулж ирсэн. Тэ энд чинь одоо нэгэнт ингээд юун дээр нийслэл дээр өчсөн сонгогч тэгснэ одоо ингээд гадуур аялж ин ч гэдэг гадуур өвж ин ч гэдэг. Уул нь бол тэндээс маш их юм авах зүйлс их байгаад байгаа. Энэ сайн зүйлсийг уул нь оруулаад постлоод энэ бас зарим нэг хүмүүсийн нүдийг нээх ёстой уул нь тэр постоос нэг хүн ч гэсэн нэг ширхэг идея олж авч байна, санаа олж авч байна гэдэг бол одоо миний хувьд бол амжилт байгаа. Ер нь бол амжилтыг юугаар хэмжих юм? Хин нэг үний амьдралд бол эерэг өөрчлөлтийг бүтээхийг л хэлээд байгаа шүү дээ. Ер нь хин нэг хүний ч гэсэн амьдралд нэг ийм эерэг өөрчлөлт бий болгож чадсан бол энэ бол миний хувьд айгүй том амжилт. Одоо яг хийж байгаа ажлаараа би бол асар их баярлдаг байхгүй хартай өөрийнхөө. Маш олон хүүхдүүдэд бас энэ боловсрол гэдэг ямар гэгээтэй зүйл үлээ те. Энэ дээр бас дараагийн хүүхдүүдийг энэ спортыг энэ одоо сурах аргаар сурах энэ зүйлийг бас нэг ойлгоод өөрсдөө хөгжүүлээд өөрсдийнхөө амьдралыг өөрчилж байгаа энэ олон арван жишээг хараа би бас өөрөө хувьд их баярлалтай те. Тэгэхээр илүү олон хүмүүс ингээд хүрээсээ энэ илүү олон хүнд хүрээсээ гэж бод. Тэгэхээр одоо бас төвшөөнөөс бас яг одоо энэ халуун цэг дээр гуйч. Одоо шинэ магадгүй одоо өнөөдөр бид нар доор ээж хил гэдэг бол хэрэглээ болсон тийм. Хүн зөвхөн нэг хил гэдэг биш 2 3 4 5 хилч байж бол. Тэгэхээр магадгүй одоо энэ хил сурж байгаа улсуудаа бас нэг том боломжийг олгоё гэдгээрээ тийм. Олон хэлний юм аппликейшнийг зохион одоо бид нар одоо манай технологийн багийнхан бол хийчихэж байгаа. Тэгэхээр одоо энэ нэгд өдөр бид нар албан ёсоор яг нээлттэй хийж байгаа. Энэ memo words гэдэг эхлээд 3 хэлээр орно. Туутахгүй тэгээд үлдсэн 7 хэл дээр 7 хоног болгон юм багц хичээлүүд гэж ордог болно. Тэгэхээр үнэхээр одоо хэл сурахыг хүссэн хүн болгоны бас нэг зайлшгүй одоо татаж аваад ажиллах ёстой нэг юм аппликейшн байх болов уу гэж бодож мөрөөдөж байгаа. Өөрөөр хэлбэл эцсийн дүндээ улс орны хөгжил бол хүнтэй холбоотой хүний хөгжил бол боловсрол учраас хүн болгон өөрсдийнхөө боловсролд бол оюуны ийм том хөрөнгө оруулалтыг бол зайлшгүй хийх ёстой л байна л та. Тэгэд энэ инфлюенсерүүдтэйгээ бас хамтарч ажиллана. Инфлюенсерүүд маань ч гэсэн залуучуудаа бас бус эерэг зүйл уриалж байгаа залуучууд бас дэмжиж ажилласаа гэж хүсэж байгаа. Тийм маш зөв. Memo words гэдэг аппликейшн байна. Манай хин дээр суугаад байна. Тийм хин дээр нэмээд нэг бонус нь дахиад яг инфлюенсер гэдэг сүгсэн дээр нэг юм хэлж байгаа. Бонусаа хэлчихээ. Би одоо бусад ямар их бонустай вэ? Тэгээд хамгийн гол нь бусад инфлюенсерүүд манай хатнагийн хэлснээр те одоо зөндөө олон инфлюенсерүүд байгаа шүү дээ. Бүр мундаг те бүр нөлөөлөгч нар байгаа. Тэд нар зүгээр нэг тийм шүүб, нүүрний будаг сурчлагаас илүүтэйгээр энэ хатнагийн маань гаргасан иймэрхүү юмнуудыг Үүний шүү. илүү сурчиж, илүү нөлөөлөөсөө тийм юм руу. Би бол тэрийг л урайж хэлдэг шүү. Ийм нийгмийн одоо эерэг те боловсрал ийм одоо том сайхан урайлган дээр тэр нөлөөлөгчд маань үн төлбөргүй те бас сийндлгүй шууд аваад ингээд сайхан бүтээлийн төрөвж өгөөрэй, олон нийт төрөвж өгөөрэй. За дахиад бонус байна. За дуусгая да. За ингээд манай сошиал ток нэвтрүүлэг маань хамгийн анхны дугаар маань ингээд нийгмийн хариуцлагатай, эерэг, олон урайлгатай, олон сэдвүүдийг хөндсөн их сайхан болж өнгөрлөө. Дараагийн дугаар маань дахиад сошиал хаусаас нийгмийн хариуцлагатай яриагаа та бүхэнтэй уулзцгаая. Баярлалаа. 9 та бүхэнд баярлалаа. Баярлалаа. Юуны биш ингээс. Өрхөм үзэгчтэй 4 минут анхаарлаа хандуулаарай. Та бүхэндээ чанар технологиг баталгаат засвартай уялдуулан хүргээд зогсохгүй мөн зах зээл дээрх электрон барааны үнийн дүнгээс даруй 40% хямдхан хүргэж буй төвшин электрон барааны шинэ дэлгүүрийг танилцуулъя. За харах нүднийг минь баясгаж хорвоо ертөнцийг нэгэн өнцгөөс харуулдаг зүйл бол телевизор юм а. Тэгэхээр телевизорны хувьд бол эдний дэлгүүрт бол маш олон сонголтууд байна. Бүх дэлхийн шилдэг брэндүүдийг нэг дор нэхээ зогсохгүй та бүхэндээ чанартай мөн одоо хямдхан үнийг санал болгодог гэж хэлсэн шүү дээ. За жишээ нь 32 инчийн дэлгэцтэй энэхүү LED зурагт маань 260 мянган төгрөг. За 40 инчийн энэхүү LED зурагт маань тэгэхэд чинь 410 мянган төгрөг. За доор харагдаж байгаа том инчийн телевизорнууд бол 55 инч их гэж байгаа. Мөн 65 инч их хүсэх юм бол та мөн худалдаж авч болох юм а.
За Европод бол нөгөө секондын электрон барааны дэлгүүрүүд маш их байдаг. Тэр маань өөрөө зах зээлийн үнээс бол хямдхан бөгөөд үйл ажиллагаа хэвэн байдаг гэдгээрээ бол нэлээд дэлгэрсэн байдаг. Энэ зах зээлийг төвшин электрониксийн маань Монголдо бас нэвтрүүллээ. Та бүхний харж байгаа эдгээр зурагт телевизорнууд маань бол цоошин дэлгэцийг нь солиод за өмнө нь хэрэгжилж байсан бөгөөд хэвийн үйл ажиллагаатай мөн өнгө нэвтрэлийн бас өргөн сонголт бүхий телевизоруудыг зах зээлийн үнээс мөн одоо 50% хямдхан худалдаа авах боломжийг олгож байгаа юм байна. За малчтад зориулсан 12 вольтоор ажилладаг энэхүү телевизорнуудыг мөн санал болгож байгаа. Та бүхэн маань хаанч гэсэндээ одоо сайхан өргөц цагаан гэртээ телевизорыг үзэх боломжийг олгож байгаа юм байна шүү. Энэ одоо хэмжээ бүрээс нь харж байгаад авах боломжтой. Бас нэг нэвтрүүлж буй шинэ үйлчилгээ бол та одоо хэрэгжилж байгаа зурагтаа энэ төвд авчраад зах зээлийн үнээр нь үнэлүүлээд за тэгээд хүссэн зурагтаа солин авах боломжийг бүрдүүлж байна. Энд бол та хэрэгжилж байгаа дээд зурагтаа смарт болгож болж байна, хэмжээг нь томруулж болж байна. Энэ мэтчлэн зөрөг нөгөөд хангалттай ийм үйлчилгээг нэвтрүүлсэн байна. За бусад электрон баргаа мөн танилцуулнаа. Та бүхний харагдаж байгаа ард хөрөгчнүүд байна. За нөгөө эдчний үеэр минь хамгийн хэрэг болдог хөлдөөгчнүүд маань мөн байна. За одоо хүйтэн сэрүүний уйлрал ихэлсэн. Тэгэхээр 20 м квадратаас 40 м квадрат хүртэлх одоо халах хүчин чадал бүхий тэнүүдийг маань бас оруулаад ирэн худалдаалагдаж байна. За хөдөө орон нутгийн хүмүүстэй зориулсан бараанууд бол энд асар их байна гэдгийг онцлон хэлмээр байна. За төвшин электрониксийн маань телевизэс засвар бол бүр олон жилийн өмнө бол нээгдсэн юм а. Тэгэхээр нөгөө мэрэгжилтэй, мэрэгшсэн, гаршсан туршлагатай залуучууд маань энд ажилладаг. 2009 оноос хойш телевизэр засвараараа дагнж байгаад одоо электронны барааны дэлгүүрээр нээчээд байгаа. Тэгэхээр нөгөө телевизэр засвар гэдгээрээ бол бүр илүү та бүхэндээ одоо танил байгаад байгаа. За энд юу хийдэг вэ гэхлээр бүх төрлийн телевизэр засварууд явагддаг. Дэлгэц солилт, уян, лед дэлгэц одоо лед гэрлүүдийн солих тийм ээ. Араам одоо тодорхой хэмжээний эвдрэл гэмтлүүдийг цөмөрөнгийн бас засдаг юм байна. За тэгээд Монголд анх удаа телевизорны уян засдаг ийм одоо үйлдвэрийн том төхөөрөмжийг бол оруулж ирсэн байна. Тэгэхээр нөгөө нэг талынхаа зурагтнууд маань ингээд таарда яг иймэрхүү болчдөг шүү дээ. Жишээ нь хагаслаад гарахаа байцдаг, аль эсвэл ус орчдөг, аль эсвэл цохоод ингээд гимтэйгээд ийм болгочдөг. За тэгвэл энэ уянгийн маань задалж тайлж агаад үйлдвэрийн аргаар засдаг ийм одоо төхөөрөмжийг Монголд анх удаа нэвтрүүлээд засвар үйлчилгээнд одоо та бүхэндээ хүргээж явж байгаа юм байна. За таны зурагт одоо дэлгэцийн асуудалтай байгаа бол яг ямар брендийн телевизор байна? Яг тэрхүү брендийн телевизорныхаа үйлдвэрээс нь цоошин дэлгэцийг одоо ингээд нийлүүлж байгаа. За эдний хамт олон маань өөрсдөө сольж үйлчилгээгээ ерөөсө харуулж байгаа та бүхэнд одоо чинь та бүхний харж байгаа Samsung тийм ээ энэ дэлгэц маань ингээд уянтайгаа хамтдаа ингээд үйлдвэрээсээ комор ярьдаг. За доод тоолынх нь гэхэд чинь LG их байх жишээ нэ. За ингээд ерөөсө 32 инчээс 75 инч хүртэлх бүх төрлийн дэлгэцийг цоо шинээр нь та бүхэндээ засаж үйлчилж нийлүүлэх боломжтой юм байна. За ингээд үзэгч та бүхнийхээ одоо сонголтоо хийсэн эдний дэлгүүрийн бараа бүтээгдэхүүн 6-аас 12 хүртэлх сарын хугацааг өгөө зогсохгүй. Баталгаат хугацааныхан үед эвдрэл гэмтрэлийг яг эндээ засаад та бүхэн харж байгаад ерөөс авч явах боломжтой. Олон хоног удаан гэсэн ойлголт байхгүй. Мэргэжсэн засварын төв та бүхэндээ мөн үйлчилж байгаараа давуу талтай юм а. Хаягийг дуулгая. Хорооллын эцсийн дүүхэ төвийн зүүн гар талд хороолол барилгын материалын төвийн баруун доод хаалгаар орж ирэхэд төвшин электроникс та бүхнийг өгөх болно. Бодит хямдун, бодит баталгаа. Гоёл клиник үзүүлж байна. Манай эмнэлэг дээд доод зовхны мэс ажилбар хамрын гоо сайхны нөхөн сэргээх хагалгаа гоо сайхны цогц үйлчилгээнүүдийг хийж гүйцэтгэн. Хөмсөг шивээс. Манай гоёл клиник эмнэлэг маань 3 төрлийн шивээс хийдэг байгаа. Үүнд төстэй мэт 6-ийн өмсөг, 6-ийн омбрын өмсөг, уусалттай 3-ийн өмсөг